сайн уу манайхаа. Little Mom podcast-ийн ээлжид нэгэн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Тэгээд нэвтрүүлэг эхлэхээс өмнө манайхан subscribe дарж бидэнтэй нэгдэрэй гэж хүсэж байна. Ивент итгэгч Baby Bio. Ивент итгэгч Isis Farm. Ивент итгэгч Mind Meal Latte. Ивент итгэгч Munchkin. Ивент итгэгч Popping Cooking. За энэ удаагийн дугаарт маань хэн орсон бэ гэхээр бидний хайртай бид бүгдийг мэдэх инхри бяцхан хөөхөн инхрийлэн буюу бидний мэддгэр Банжажа гэж дууддаг. Банжажагийн маань ээж дүлгөөн хүрэлцээрсэн байна. Сайн байна уу? Бидний урилгыг хүлээж авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. За зүгээрээ. За нааша ирэх гэж яс бөө юм болсон уу? Харин нэг жоохон төвчрээд яарах тамдиртай болохоор тэгэл ер нь нэлээд төвчрлэхтэй. Тэгээ өнөөдөр би нөгөө машины дугаар гарахгүй өдрөө мэдгүй юмж явж байгаад автобусанд суугаад. Тэгээ автобусанд жоохон амьдрал хийж байгаа тэрлээ. Цогтой хүмүүс аваад ирсэн. Ааха. Тэгээд яарамгаас наашаа ирэх гэж ер нь завгүй хүмүүсийн хувьд бол ингээд ай хэцүү юм шиг байгаа тий. Ялангуяа хүүхдтэй хүмүүсийн хувьд бүр хэцүү. Машинд ч за ирж очихдоо яг нийт 4 цаг зарцуултыг яарамгт бол. Тэгээ эсвэл 6 цагт гаруул гайгүй. Эсвэл орой 11 цагт гаруул гайгүй. Тэр хооронд л амьдрнаа. Тэр хүмүүсийг мэддэг болсон. Би зөндөө хүмүүсээс ингээ асангууд яг надад тэгж хэлдэг байхгүй. 6 цагтаа л гарвал зүгээр. 6-аас 6:20-аас 6:30 хооронд гарчих юм бол за тэгээл уучлаарай 10 цагаас хойш ингээ очихгүй гэдэг. Тэгээ яг тийм. Яг 1 минутаар хэмжигдэх байхгүй яарамгч. Тэгээ хүүхдтэй төвжрээд явах бүр хэцүү. Тэгээ одоо нэг горшоконд сууж байгаа манай охин чинь. Тэгээ төвжрээд донд машин дотроо горшоконд авах гал битгаар ч балайг нууж байгаа шүү дээ. Тэгээ нэг охин хөвгт чинь хэцүү те. Хөө байсан бол ингээд басны самаа барай ингэж гисэн те. Охин хөвгт болохоор тэгээд яаж шийдэж болохгүй. Харин заавал горшоконд бол бидсэн. Одоо Банжажа маань 2-5 сартай. 21 он төржсэн те. Цэцэрлэгтээ яваад ингээд би ингээд та хоёрын хөөхөн хагасааны үздэг аахгүй. Тэнгүүд л яг ингээд чи охинтойгоо харьцаж байгаа харилцаа ингээд эдгээр айгүй гой тийм нээлттэй яг тэр хүүхдийг ингээд ийм ургуулад байгаа юм шиг санагддаг аахгүй. Тэгэхээр яг ээж болохоосоо өмнө ээж болох тэр мэдрэмжийг анх яаж мэдэрч ийсэн? Та 2 зураас хараад мэдэрсэн үү? Эсвэл хөдөлгөөнийг анх хараад мэдэрсэн үү? Анх яг инхрийлэн төрүүлчээд би бараг ихний 30 минутаа ч гэсэн ээж болсноо ерөөсөө итгээгүй. Тэгээ бүр ямар санд яг төрүүлэх гэж байхдаа нөгөө хүүхд чинь доошлчт юм билээ штэ арцаг руугаа ороод. Тэгээ тэр үедээ би бүр ингээ гайхаад яана би ч ерөөсөө бишээс юм бишээстэй ч одоо. Тэгээ эмчээсээ энэ хүүхд яг дотор нь байгаа мó гэсэн чи ямар солиотой байр тэ байгаа штэ чинь арцганы өндөр чи орцсон баа гэд. Тэгээ ингээд Банжажаг төрүүлжэл ингээ хараал энэ нэрээ надаас нэг юм амтаа гарч байгаа бах таа гэж бодоод ингээд тэгээд ээж нарын нэг юм торгон мэдрэмж байдаг гэдэг дээ штэ яг төрүүлжэл ингээл амар хайрлж хараал хөвгтэй. Тэг би яг ерөөс бод тээгүү амар сонио ингэ төрүүлжэл яасан царай тэвэхгүй тэ амар хавцсан. Тэгээ улаацсан. Тэгээд ямар өөр царай тийм надаас гэж биж бодоод яг аавыгаа зураацсан байх энэ гэж бодоод тэгээд тэгснэ ингээд туршлагатай ээж нар чи хүүхдүүдийнхээ хуруу энэ тоолтой билээ штэ. За. Тэгсэн чинь би бүр яг имлгээс гарахтаа тэгж тэрийг санаад нэрээ юу илээ. Зад нэг хуруугийн толоод тэгээд тэгсэн чинь яг нэг 10 байсан. Бүрэн бүтэн байсан. Тэгэл яг ээж нар шиг ёо би өстэй их юм болчлоо. Ёо ямар торгон мэдрэмж вэ гэж юусоо яг тэгж мэдрээгүй. За гэл болчлоо. За бод төрчлөө. Тэгээ яг нөгөө нэг шүн болж байгаа ш төрчөөд. Тэгээ маргааш нас нь арай ёо нэг тийм зөөлөн сэтгэл орж ирсэн. Яа за би нэрэл ээж болчихоо. Сүртэй ээжийн дүртэй яг тэр үед орж ирсэн. Тэгээд хүүхд хөдөлж байгаа үедээ ч гэсэн нэг амар босоод ээж нар чинь амар ихт мэдэрдэм билээ шүү дээ 16 7 8. Тэгээд би чи 20 эдэн нийтэл хүртэл ерөөсөн мэдрээгүй. Тэгээ хүүхд хөдлөөд ихсэн байхгүй гэсэн чинь нэрэл байгаал юм байна. Тэг байж л байгаа юм байна. Тиймээс яг өрөн төрхтэй бол яг тийм яасан ингээл те ээж нар чинь нэгдэж шүү дээ яг тийм бол байгаагүй би. Тийм. Би бас игдсэн байхгүй юу? Нөгөө ингээл би бол зөндөө төлөвлөсөн зэ. Хоёулагийн насны хувьд бол ингээд өөр байгаад байна л да. Тэнгүүд л би чи ингээл төлөвлөөл ингээл хүүхдээ одоо ингийн тэгэн тий гарч ирэхэд нь одоо бараг л ингээл Мария болол тий ингээл хүүхдээ хараад байна гэсэн чи би яс тэгсэн ах ингээл бэмбигээл хавтцсан тий тэгэл энэ нөгөө миний төсөөж исэн хөөргөө гэд гайчиж тэгээ нөгөө босоод ингээд аюу олон ээжидээс ингээд сонсоход тий ингээд шууд хайрлсан тий тийж байгааз тэр мэдрэмжийг авсан гэдэг тий шууд
ээж гэдэг ухаасаа шууд ингэж бас тэгсэн тэгээд би бас бодсон аахгүй. Би ингээд өөр юм болов би. Харин тий би эсвэл юм хөлдөө юм болов гэж бодсон шүү дээ өөрийгөө. Эсвэл яац юм бол гэж бодоод мэдрэмжгүй юм багтаа гэж бодох шиг. Тийм бас нөгөө ээжигээ бодоол те ээжигээ бодоол ээж маань намайг яг тэр үед тэгэж төрөөлж ийж билээ гэл би бас тэгж бодоогүй би ч гэсэн тэгэж бүр дараа нь ингээ байж байгаа яг нөгөө нэг эхний нэг сартай амар хэцүү байдэн штэ нойрог онол яг тэр үедээ л би бүр ээжээ ухаарсан яа заастаа нэр чанга биш үү хүүхд ингээ шүнжин өхүүлэх чинь яаж ээж маань 3 хүүхд ингээ шүнжингөө өхүүлсэн байна стол төвчээрсэн биш үү гэж бодсон. Яг төрчөөд бол яг төрж мөрж явахдаа бол яг ээж биж байгаа бодоогүй тэр сөхөө байгаагүй надаа амар өвдөөд өвдөлтөндөө юу ээж вэж бодох юу заастаа энэ явдал дуусчихвол тэгэл болоо гэж. Бурхан миний амьдралтаа үзсэн хамгийн аимшигт өдрөмж гэж бодлоо. Амар өвдөө би ч энэ төрөхтөө угаасаа нөгөө нэг анхлан төрөгч чинь яг олон цаг өвддөг л гэдэг штэ. Тэгсэн чи би бүр арай л амар олон цаг өвдөөд 3 хоног өвдөөд тэг ингээ 2 шөнө нойргүй яваа. Тэгээ зүйлдээ өвдөлтийн шоконд ороод. Тэгээ бүр ингээ чичиж мичрээд тэгж байгаа нөгөө эпидурал гэд нугас тараа хийлгээд тэгээд нэг юм төрсөн байхгүй юу. Тэгээд банжажа чинь 41 нийтэл хүртлээ гарч ирдгүү бүр том болцсон. Тийм тэгээ хугацаа хэтрэлттэй гээд би ч нөгөө бүх ээж нарын аргыг хэрэглэж үзсэн чинь хасарвааны аннаас шалаа үлгэж байгаа бадмин даас амин даас гэдэргээл тэг бүгдийг хэрэглэсэн чинь яг хүүхд толыг гарах цагтаа л айлгардаг л төрдөг юм билэ. Тэгэл 41 нийтэлдээ төрсөн чинь ус нь огоорцсон байж тараад нөгөө гидсэн хитэрчээр тэгээд баахан өрөвсөлтөд төрөө бит хоёр чинь бас эмнэлээс ерөөсө гараагүй айгу утсан шүү дээ. Антибиотик энэ төр тариулаад өдөрт олон цагаар тэгэл нэг тиймэрхүү байсан та төрөлт бол. За тэг ингээд төрөөл ээж алцсан те. Тэнгүүд л нөгөө ээж болохын өмнөх дүлгөөн, ээж болсны дараах 2 дүлгөөнд юу нэгээд өөрчлөлт байсан уу? Нэх айх дээр өөрчлөлт гараагүй л гэж бодоод байгаа. Яг төрхөөсөө өмнө би жоохон юмд адгуу юм болгонд л ингээл яарч идэг тийм төвчээргүй байсан баг. Тэгээ төрөөд ээж болсны дараа болохоор арай жоохон хүлээцтэй. За болох юм бол төрөө олон доо. Болж л байна да. За болох байлгүй дээ гэл тэ. Тэгэл ер нь юмд хүлээцтэй нэг жоохон тайван болж гисэн гэх юм уу. Түүнээс яг миний яг унган зан характерт бол яг тийм өөрчлөлт бол нэг хайхтар ороогүй гэж бодож байгаа. Гэхдээ хүүхэд хүмүүжүүлдэг тийм хүнийг. Тий, хүмүүжүүлнэ. Хүүхдээ осон цааш яг төвчээр сууж байгаа байхгүй юу. Тэг ингээд хүүхдээ хүмүүжүүлээд байгаа юм уу? Хүүхд маань намайг хүмүүжүүлээд байгаа юм уу? Аль нь гэдэг нь үзэгдэхгүй тэгэл би бинээсээ ингээд өдөр болгон суралцаал явд юм байл л те. Хүүхд гэдэг чинь. Заримдаа ингэдэг би банжажаагаас ингээд мөлий ингээд харж байгаа хгүй үзэл ингэнгүүт л яг банжаажаал юм хөдөлгөөнтэй байрын хөвгтэй байгаа байхгүй юу. Ингээд нэг зүгээрс авахгүй те ингээд ээжийн ур чадварыг ингээд бүр амар шалгадаг те. Тэгээ тэр болгон дээр яаж төвчж гин яаж ингээд хандж гин ямар хандлага гаргаж гин. Тий, банжаажаа ч нөгөө охин хөх тэрнээ яг хэрэгтэй хүч хөдөлгөөнтэй. Тэгэл ингээд ерөөсөө ямар сандаа нэг шүдэ оголцсон шүү дээ. Яг хийж байгаа. Маркетинг шатн дээр тэгээ оноод шүдэ ингээд тоглолцсон. Тэгээл ингээд ер нь юм юмнаас айгүй унчих эрсдэлтэй. Янгир ямаа шиг энтэнд ингээд юм авираал яваад гэдэг. Тоохгүй тэрийгээ тоодгоо байлээ шүү. Тэгээ нэг баг би бүр сүлдээ энэ хүүхд хөдөлт мэдэрдэггүй боловч гэж бодох шиг амар унж умснаа. Ёо гэж бас гүгээ явчихсан. Тэгсэн чинь охтууд ихэнх нь ингээл уйлал аргадуулах гал тэгэл байд юм билээ шүү дээ. Банжаач бол ерөөсөхгүй ганц гөвчөөл босоол яа гүйчдэг байхгүй шал тоохгүй тэгээ ингээд нөгөө эрэгтэй хүүхдүүдтэй зэрэгцээл ер нь ингээд сахилахуудаа гүүгээл юм буулгаал сүйтгэл тэрэндээ кайф авна тэгээ ингээд би болохоор инхрэлэн угаасаа л ийм хөдөлгөөнтэй хүүхд юм байна. Угаасаа одоо нэг насна гэж бодоод байгаа юм л та. Яг нэг 5 6 хүртэл нэг иймэрхүүл байх бах тий. Нэг жоохон хөөрөлттэй хүүхдүүд гэж уус таасаа байд юм лээ. Нэг хөөрөв. Нэг жоохон цусны өрчгөрөл ингээл гүүгэж хараагаал ингээ явцдаг. Тэгээд яг тэр үед нь би одоо ингээл хөөй хай бойл чи одоо ингээ суу бойл томатоо эрэгтэй хөвчөг энэ төр гээл байвал тэр хүүхд чинь явандаа миний хэлсэн үгэнд нэх амар анхаарахаа болчих ш дөжөрч ш. Ээж угаасаа ингээл ойрлчлээ дээ. Ээж ямар ч үгээс надаа ер нь хамаагүй гэд. Тэгээ тийм болохоор би ерөөсөө яг тэр олгонд нь хүй хай гэхгүй тэгээд дураар нь ингээд өксөгдөг байхгүй. За тэгээд тэгж жаад байнга дураараа ингээд байгаа тэгэл тэр өвч бас савнаасаа хальж тасгараад бүү юм байна шүү дээ. Тэгж зэгж жагаад нэг сайхан одоо чавти өртөө шүү дээ. За. Жи жоохон дэмий шүү. Тэгэл тэ дэлгэцийг нь үзүүлэх авилж байлаа л тэ. Нэг хөрхөд зөөлөн чангалж байгаа байхгүй. Тэгээд ирэнгүүт л ухааралтай нэг өгдөг чинь тий. За би жоохон эвгүй болцсон юм байна да. Жоох уртаагаан байна. Би нэг жоохон
томат байх хэрэгтэй байна да гэдэг дөрөвдөө нөгөө гэж орж ирнэ. Түүнээс чинь шууд ингээл байн загнаал үйлдэл болгонд нь ингээл уурлал тэгэл явал нөгөө хөвт чинь бүр нөгөө нэг ингээд чихэнд өдрөөд юм сонсгоо болчихно гэж би айдаг байхгүй. Тэгэхээр одоо ингэж юм те 2-5 сартай гэдэг чинь бас ингээд том бол биш. Ингээ харьцангуй том хүмүүсийн хэлсэн үгийг шууд хүлээж аваад ойлгоод ихгүй те. А гэхдээ миний ажигласнаар бол та хоёрын харилцаа яг найзууд шиг байгаад байгаа байхгүй. Тэгээ ерөөсөө за энэ хоёр настай юм чинь хэлээд яадаг юм ч юм уу те. Тэр айгүй гоё хүмүүжил нэг тийм хүмүүжлээс гадна хүүхдийн хэл ярианы хөгжилд айгүй гоё түлхэц олж ийн гэж би харсан. Тий. Би яг нэг төрхөөсөн өмнө айгүй хэм судалдаг гэсэн байхгүй юу. Тэг хүүхд хүмүүжлийн талаар. Тэгэнгүүт ингээл одоо хүүхдийг барьцаалж хайрлаж болохгүй гээл те. Чи ингүүл тийм мар шагны шүү гэх. Тэнгүүл хүүхд юм шагнал дуртай, магтаал дуртай болчихно гээл. Тэгэл нэг хүүхдийг ингэж болохгүй юм байна да гээл. Тэгээ ингээд нөгөө манай үеийнхэнд бас анзаарчихсан юм нь юу гэхээр манай үеийнхэн бас гайгүй. Манай үеэс дээд үеийнхэн бол бүр хэцүү. Яагаад вэ гэхээр ингээд ээж аваасаа хамаг юм нуудаг. Тэгээ ингээд ерөөсөө ээж аав загнан зодно гэл ерөөсөө юугаа чилдэггүй. Тэрнээсээ олж маш их асуудлуудад өртдөг, эрүүл мэндээрээ хохирдог хүүхдүүд ээж аавын хооронд ямар ч тийм гоё bonding time буюу одоо гоё хамтдаа ингэж байх цаг хугацаа байхгүй болчт юм лээ. Тэгээ би яг за ер нь хүүхдтэйгээ яг найз шиг гоё ингээд харьцаад ингээд өсөвөл хүүхд ээж аваасаа айхгүй чөлөөтэй хэний ч юм ингээ үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлждэг. Тэгээ ингээ хамгийн асуудалд орвол хамгийн ойр дотны хүн ээж аав нь байх учраас шууд ингээ асуудаг тий. Тиймэрхүү гарч болох эрсдлүүдээс ингээ урьдчилан сэргийлэх зорилгоор ер нь тэг найз чиг би харьцахыг дуртай л та. Гэхдээ тэг найз чиг харьцаж ингээл өдөр болгон давраагаал ингээл тэ яг ингээ найзуудтайгаа саагдаг шиг тэгж болохгүй шүү дээ тийм. Бас хязгаар хэмжээ хязгаар байгаа юм чи. Гэхдээ ингээд яг би чиний найз шүү бас ээж чинь шүү гэдгийг ингэж гоё байнга ингэж мэдрүүлэхийг хүсдэг. Тэгээд хэл ярианы хувьд болохоор би яг ус уншиж ирсэн. Хүүхдэд хичнээн хайртай ч гэсэн ингээд гэл хэдэн штэ тий. Тэгээд ахаар хүүхдийн яг нөө яриа зөв хэлд орох процесс маш их нөлөөлдөг гинэ. Тэгээд ингээд эрт хэлд орж болох байсан хүүхдийг ингээд шин гэж мэгээд ахаар хүүхд нөгөө удаашраад идэг гинэ. Тэгээд тархины бас хөгжилт нь бас тэр их нөлөөлдөг гэж уншиж ирсэн. Тэгээд би ингээд хичнээн ингээд хайр хүрсэн ч гэсэн яг энэ хүүхдийг том хүн шиг хайрцдаг. Би бүр ингэж яриа хахаас нь эхлээл яг чи нөхөр минь чи тэгээд ээ шүү. Ингээд ээ шүү чи гэл тэгдэг. Тэгээд тэгэнгүүт одоо инхрийлэн бүтэн үйлбэр одоо ярьж байгаа. Тэгтээ жоохон шулганаад байгаа. Тэрийг нь би засгаал ингээл ер нь бол маш их хичээж байгаа хоёртоо. Тэгээд инхрийлэнгийн насны зарим хүүхдүүд болохоор инхрийлэнгээс ч мундаг ярьж, зарим болохоор хэлд ороогүй ч байна гэж ярьж байгаа байхгүй юу? Найзуудаа минийний хам Pop and Cookie. It's just the little things. This is gonna be би хүүтэйгээс тэгж ярьддаг гэсэн юм байна. Том хүн шиг. Одоо манай ээж үзэл бодол модлоо илэрхийлнэ гэж зүгээр аим шиг тэгсэн. Тэгээ охиноо болохоор ялч би хошоо дэвсцээ байхгүй. Ингээ бүр нихрий ингээ байгаад тахаа. Тэгсэн чи одоо ерөөхдөө гэтээ юу хэл мэлээ хазаж бол ярихгүй шууд ярих. Гэхдээ илт бүр ингээ эрхлүүлсэн байхгүй. Тэгсэн чи агаагаа бодвол ингээ амар юу үг ярианы баялаг цөөн тэгэмгүүтлээ жоохон эрхлэх дуртай юм байгаад байгаа байхгүй. Тэгээ би яг хоёрыг бас харчаад
яг бит хоёр шиг нөгөө хөө бит хоёр шиг байна да. Тэгэхээр яг хүүхэд яг энэ гоё эерэг болд юм байна гэ. Би гоцсох. Тэгээд нөгөө эргээд өөрийгөө ингээд илэрхийлэхтэй. Тийм тэр чадамжтай. Тэгээ яг нөгөө хүүхэд чинь зарим хүмүүс ингэж гэхгүй надруу ингээд чатаар манай хүүхэд ч одоо бараг 3 настай ерөөсөө ярихгүй юм. Танаа хүүхэд чинь маш их ярьж байна. Яагаад вэ? Гэлтэй хүүхдээ өөр хүүхдээ харьцуулаад байна ш тэр хүн чинь тий. Тэгэхээр ингээд хүүхд толгоны хөгжил нь өөр өөр л байдаг юм байна л те. Тэр тухайн цаг хүүхдийг нөгөө төрөх өстө цагтаа төрж байгааз инхрэл 41 7 хоног юу ч хэрэглэсэн байсан гэсэн. Тэгэхээр яг тэрнтэй адилхан хүүхдийг нөгөө хүлд орох цагтаа л хугацаанд л орно. Зарим хүүхд ингээд 11 сар 10 сартаа орчиж байгаа. Зарим нь болохоор бүр ингээд 2 нас хүүлжиж зарим хүүндэр орж шít. Тэгэхээр яг хүүхдээ бусад хүүхдүүдтэй харьцуулаад байхгүй ингээд сайхан за ингээд болно доо. Усаал хүн болгон л ярьж хүн болгон л явд юм чинь хугацаандаа л хилд орно л гэж бодмоор л юм бэлээ. Тэг яг хилд ороход нь юунд нь эцэг анхааруул зүгээрээ гэж боддог гэхээр яг нэг зөв те гой шулгонохгүй гой ярьдаг те үгийн баялаг талаас нь л ээж аав дэмжнэ гэхээс ш өөр хүүхдэд харьцуулаад яа манай хүүхдэд хилд орохгүй. Яац юм бол гэж үйл те аутизм гээл те хүмүүс ч одоо Монголд ч одоо аутизмын талаар одоо танигдаж юу эхэлж байгаа штэ. Тэнгүүд юу яадаг болчихжээ ээж нарын чатнаас анзаарчихсан юм нь юу гэхээр одоо хүүхэд нь ингээд хилд орохгүй удаад эхлэнгүүд л манай хүүхэд аутизмтай байна оо гэд өөртөө шууд ингээд дүгнждэг. Тэгээ тэр чинь ингээд юу яд юм л шүү дээ өөрөө судлаад ингээд явангууд Монголд тийм юу аутизмын юу холбоо байна. Тэгээд тэнд нь одоо тест өчнөө олон тест ингэж өгжиж тэр чинь ингэж яана илрүүлэн түүнээс л гэртээ манай хүүхэд одоо 2 нас хагастай ерөөсөө ээж гэдэг үгнээс өөр үгүй аутизмтай гэж болохгүй байхгүй. Тэгээд тэгэхээр ингээд нөгөө хүүхдтэй өөр хүний хүүхдтэй харьцуултгаас л ер нь болоод байгаа гэсэн үг. Тэгээ инхрээлэн болохоор одоо жоохон шулгоноор байгаа даа. Нэг хурдан ярих гэдэг нэг үг айгаа олон тавтаад хэлээд байгаа. Тэгээ тэр талын л жоохон засгаж байгаа. Тэр бас нэг 5 нас хүртэл нөгөө үгээ давтаж хэлэх чинь бас өөрийнх нь нөгөө бие физиологи хөгжлийн онцлог юм байлээ. Ингээл үгээ давтаж хэлээл дахин одоо нөгөө аваа гэдэг чинь яг ээж гэдэг чинь яг нөгөө насныхын онцлог юм байлээ. Би мама ой нэг үг хэлэх гэж те. Харин ингээ 10 хэлж байгаа байхгүй. Тий. Тэгэхээр түрүү нөгөө ингэсэн штэ. Ээжүүдээс ингээд айгүй их ингээд танаа хүүхд ингэж ийн манаа хүүхд тэгж ийн гэд тэгж чат ирдэг гэдгсэн шүү. Тэгэхээр миний хувьд болохоор би бас нөгөө лэдл мам гэд хууц хөтлөөд одоо энэ бас хөрх хугацаа өнгөрж байна. Тэгээд энэ хугацаанд болохоор хоёр хүүхдийнхаа дүрс зураг видео бичлэгийг ингээд ерөнхийдөө л огт оруулдаг. Огт ингээд гаргадаг тийм төрлийн ээж аахгүй. Тэгэхээр та хоёрын хувьд бол ингээл анханасаа л ингээл ийл ингээл байгаа хэвцэн те. Ер нь тэгээ анханасаа ингээ ил бай гэж бодсон уу эсвэл зүгээр л ингээл юуч бодохгүй ингээл ил явцсан уу та хоёр? Анханасаа ер нь ил бай гэж бодсон шүү дээ. Би тэгээд одоо ер нь бас нэг зарим одоо нөгөө ээж нар чинь гэртээ найзгүй ч юм уу те. Тэгээд найзгүй болохоор одоо эсвэл найзгүй эсвэл найз нар нь одоо хүүхэдгүй болохоор айгүйх ганцаарддаг гинэ тиймэрхүү юмнууд аягүй сонсч байсан. Тэгээ ингээд би хүүхдийнхаа талаар те өсөлт хөгжүүлэлт одоо өвдөж гин үү яаж энэ бүгдийн ингээд цацаад байгаа шалтгаан нь болохоор одоо нэг хин нэг хань болох гээд байхгүй юу. За манай хүүхд болохоор бас адилхан ингэж муухай зан гаргадаг. Манай хүүхд ч гэсэн 2 насны синдромтой байгаа, уурладаг. Тэгээ манай хүүхд ч гэсэн ингэж ийм юмд уцаарладаг тий. Тэгээ ингээд манай хүүхд ч гэсэн ингээ ханиад хүрдэг гээл тий. Тэгээ хин нэгэнд ингээ хань болох гэж байна. Тэгээ ингээд ямар нэг юм одоо олж мэдвэл тэр ээж нарт бас ингэж хуваалцж байгаа зорилгоор ер нь бол хөтлөөд байгаа байхгүй юу. Тэгэнгүүт л ийм асуудал гардаг байхгүй юу. Ингээд л хүмүүс чинь хүний хүүхд гэдэг нүдээр л харна те. Тэр хүүхдийг одоо элдв хангаагаар нь хэлнэ, доромжлно, эсвэл зарим нь ингээд магтана ч юм уу, сайн эрэг муу ингээд талтай болчих жоохоос хойш. Тэгэд энийг яаж хүлээж авч ийн та хоёрын хувьд? Би намайг муулна уу, сайлна уу, би ерөөсөө ямар ч тийм реакшн үзүүлдэг. Тэг хүмүүс чинь ингэдэж штэ намайг л муулж болно. Миний хүүхдийг л биш гэлээдэж штэ. Тэг муул надад бол ерөөсөө хамаагүй. Аль энэ ч муулсан бол. Яагаад бол би ерөөсө хүлээж авахгүй байхад болох байхгүй. Тэгээ эрэг ингээл сэтгэл ирлээ те дэмждэж шүү инглээ. Баярлаа гэл болоо шүү. Тэгэхгүй тэгэл ёо наа хүмүүс дэмждэг ч ёо. Би гот болчих гэл те хөөрөөл нэг магтаал эсвэл ингээл өстой нэрэ хүүхдээ ашиглалаа. Та хоёр инглээ гэл муулаал те чи өстой муу ээж байна.
хитрхи камерын донтчих энэ төрөөс илүү янзаар хэлнэ л те. Тэр болгонд л ёо имзэглэлтэй намайг өстө хүн тэгж хэлж байна гэл өвдгөө тэрж өөлжөөлөө тэгэл тэр чинь үдэхгүй шүү дээ. Сэтгэл зүгээр асуудалтай байна шүү дээ. Тийм болохоор би ерөөсө комент хэсгийг ерөөс тоож уншдаггүй. Тэгээ ингээд чат ч гэсэн Instagram ч гэсэн жоохон өөр ухаантай. Хүн болгоны тэг чатыг ирүүлээд байхгүй л те. Яг өөрөө л бүр ингээд hidden request руу орж харахгүй бол тэгэхээр ингээд миний чатлдаг хүмүүсийн чатл ирнэ. Тэгээ комент хэсгийг би ерөөсөө харах завгүй контент хийгээд байгаа байхгүй өөрөө. Тэ байнга ингээ өдөрт хідэн контент хийгээд хахаар хүмүүсийн тэр гоё бит чинь муухан бит чинь одоо ерөөсөө мэдэгддүүлтэй. Тэгэхээр нэг тиймэрхүү зүйлд бол анхаарлаа хандуулдаггүй би. Наач амар гоё юм байна. Би болохоор жоохон харах гад идэх байхгүй. Харах гад идэх талдаа болохоор жоохон стресстэй байдаг юм шиг байлээ. Тэгээ одоо ингэ штэ та хоёр ингээ бүх юм айл тавьчих чинь хүүхдийн хооллолт, хүүхдийн аяг халбаа ингээл хүүхдийн одоо шүдний ингээл амны хүндийн цэвэрлэгээ гэлтэй. Тэр балган дээр та хоёрын хувьд одоо яг юу хэрглэж байна? Юуг сонгож хэрглэж байна? Хүүхдийн одоо хооллох хэрэгсэлтээр бол анх манчкинд хэрэгэлдэг байсан. Тэгээ одоо манчкинд одоо ч гэсэн хэрэглэж байгаа л да. Тэгээ усны аягны хувьд сая сүүл шинжилтийгээ Twist Shake гэдэг нэг шивэнди брэнд. Тэгээ тэрнээс би бас өөрөө хэрэглээд байгаа бол надад айгүй таалагдаад. Хүүхдийн амны үндийн арчилгаан дээр бол би Brush Baby-г багаас нь хэрэглэдэг байсан. Тэгээ ингээд нөгөө хүүхдөрөө тэр чинь нөгөө ийм dental wipes гэж байдаг байхгүй. Хилний өнгөрийн цэвэрлээд буйлын цэвэрлэдэг. Тэгээ ингээд насаар нь сойдны онцлогтой, тэгээ автомат сойдтой, тэгэнгүүтээ энтергээд айгүй хөргөн санагдаад байдаг. Тийм. Би бас манай гэр бүл бас одоо ингээд 6 дахь жилдээ нөө Munchkin-ийг хэрэглээд, Brush Baby-г хэрэглээд явж байгаа. Яг тэр тал дээрээ болохоор айгүй хүүхдэд зориулсан нэг сараар ингээд зориулсан болохоор бид хэдийн нэг хэрэглэн айгүй гоё таарад байгаа юм байна гэж хараад байгаа. Тэгээд одоо нөгөө амны хүндийн арчилгаа одоо банжаажагийн шүд бол айгүй гоё хорхоотойгоо айгүй эрүүл шүд харагддаг штэ. Тэгэхээр амны хүндийн арчилгааг та хоёрын хувьд Brush Baby хэрэглэж байна. Тэдний цайзыг хэрэглэж байна. Үүнээс гадна тэрнээс гадна тэр чинь бас зөндөө юм. Гэтэ банжаажагийн нэг шүд нь одоо цоорох ер нь бол нэлээд төгцсөн байгаа. Тэгээ сүүлд би нэг хар түрхлэг гэдэг юм түрхүүлсэн. Тэр чинь нэг сар болоод дахиад дараа сар түрхүүлээд ер нь тавтамжтай түрхүүлт юм бэлээ. Тэгээ манай ээж нарын дунд нэг ийм алдаа байдаг юм шиг санагдсан. За энэ угаасаа сүүн шүүд юм чинь ахуулчих болно шууд ингээ шууд хамаагүй жоох ороход гот нь ахуулаад те эсвэл ерөөсө угааж харчлахгүй явж жаад угаасаа унчих юм чинь ясан шүүд ургаал бүх юм зүгээр болчихно гэд. Гэсэн чинь ингээ нөгөө шүдний аппарат би зүүдэг гэсэн байхгүй юу. Тэгээд манай шүдний хэмжээ хэлдэг гэсэн. Хүүхдийн ер нь ясан шүүд ямар урхан сүү шүүд ямар байсантай шууд холбоотой байд юм уу? Тэ тэгээд ер нь бол ингээ чиний аппарат зүүж байгаа шалтгаан ч гэсэн тэрнтэй холбоотой. Чи тэгээд ер нь айгүй олон жил мөөмөө ийцэн байна гэж би ч 4 нас хүртлээ юм мөөмөө ийцэн байхгүй. Тэгээд ингээ хатуу юм зажилтгүй байсан байна. Тийм болохоор чиний шүд чинь юм гажиг үсэж байгаа гэдэг аппарат би нэг жил зөөж ирсэн. Тэгээд аппарат зөөж ирсэн болохоор би ер нь хүүхдийн шүдний тэр арчилгаанд айгүйх фокуслж анхаарал тавьдаг байхгүй. Тэгээ ингээд мэдээж угаалга бол хийн те өглөө оройд хүүхдийнхаа шүдийг угаана. Тэрнээс гадна сахарны хэмжээг бол маш сайн зохицуулах хэрэгтэй. Ортоос ингээд бүр шууд сахар ингээ 20 гэсэн юм байхгүй тэр чинь хүүхд хэмжин бас боломжгүй хэцүү байна. Тэглээгээд ингээд ууж байгаа сүүгэн ч юм уу те ууж байгаа одоо шингэний дандаа нэг ус байлгаад сахаргүй байлгаад тэгээ ер нь сахартай зүйл өхөөсөө өмнө хоолын нөгөөдөө байл айгуу дажгүй санагддаг. Тэгээ жимсний нухаш ч гэсэн өөрөө нөгөө жимс агуулж байгаа учраас сахартай шүү дээ. Тэгэхээр ингээд зарим ээж нар маань болохоор хоол өхөн оронд жимсийн нухаш идээд цадсан гэдэг хэвгүй. Тэгэхээр жимсийн нухашыг ядаж хоолныхын дараа ч юм уу өгвөл миний хувьд зүгээр санагдаад байд. Тэгэхээр одоо ингээд шүдний арчилгаанд бол нэг тиймэрхүү ус сайн авалгаж гин, сайн угааж гин. Тэгээ өөрөөр нь сайн байнга угаалгадах зүгээр юм билэ. Тэгээ амттай дуртай ингээд оог нь тавьж өгөөд сойзын хил байлгачвал өөрөө ингээд кино үзэж байхдаа ч ингээд хөрхөө угаад идэг. Айгүй угааж байгаа харагддаг шүү дээ. Ингээд угаацсан л явж байгаа юм шүү дээ. Өөрөө. Тэгээд миний бас нэг анзаарснаар яг чиний нөгөө нэг сахарын ингээд сахар айгуу сайн хинжээлээ штэ чи өөрийнхөө хооллолтон дээр те тэнгүүд л эргээд нөгөө сахарын тухай мэдлэгтэй болчингууд л хүүхдтэй сахарын хэрэглээг багасгана. Сахарын хэрэглээ мэдээж ихтчих юм бол ингээл адреналин ялгараад нөгөө чинь ингээл нөгөө хоолоо идэхээ болол цадсан мэдрэмж төрөөлтэй. Яг тийм байдаг болохоор бас энэ дээр айгуу гоё анхаарал тавьдаг байх гэж би ажиглаж байсан. Харин сахар би ч нөгөө нэг өсвөр настай байхдаа хоол бүр идэхээ болоод дандаа нөгөө нэг зүгээр л снэк бичэн энтрээр амьдраад. Тэгээ миний бие айгуу муудчихсан байхгүй юу? Цус багталтай болоод
толгой тарих өвдөөд байнга ядарсуулдаад. Тэгээ тэр үед чинь би нөгөө яг сахар нөлөөлөлд мэдэхгүй. Тэгээ жоохон байсан болохоор тэгээд ээж аав хоёр хоолоо идгээ тэнгүү тэрийг сонсохгүй амттай л мэдмэр санагдаад тэгээд тэр чинь донтолт яваад байна гэдгийг мэдэхгүй л байсан юм лээ. Тэгээд байж байгаа дараа нь сахар чинь өстой хүн төрөлхтнийг алж байгаа юм байна гэдгийг мэдэж аваад бид нэрт даалт сахар маш их байдгийг бас мэдээд тэгээс нөгөө сахар гэдэг ном байсан. Тэрийг нэг уншаад тэгэл яг ойлгосон байхгүй юу. За нэрээ энэ сахарч амар байна гэл. Тэгээ сахарны мацаг энэ бариад тэгээ нэг цуснасаа нэг сахарын донтолтоо гаргачвал нэхэд хаа болчт юм байлээ. Тэгээд нэг хөөхөн бас явнаа цэвэрхэнтэй нэг сар 2 сар. Тэгээ байж байгаа л яг нөгөө нэг сарын тэмдэг төхөөлтэй нэг сони юмар ингээл үсээд гоё өвдөр тэгээд нэг заваартал сахар идэл нөгөөх нь заваартал 2 3 болоо явчихдээ. Тэгэж нэг заваарч явж байгаа л за тостой болъё гээл. Тэгээд буцаал эхлэндээ сахарынхаа бацгийг. Тий ингэдэг штэ. Одоо ингээд бид нар чи ээж болоод ингээд бидний нойр угаасаа ингээд шууд байхгүй болно. Нойрны ингээд асуудалтай болж ирэн. За дутуу нойртой болонгод сахараа хүсэж эхэлнэ. Өмнө чинь сахараа хүсэл ямар нэг хөхгүй л тийм дутуу тэр нойрыг ирч хүчээд сахараас авах гал. Тэгэл тэрийгэ нөхөж байгаа болохоор стресстэй л хямралд ороод энэ болгоныг яаж давсан эсвэл энд өртөөгүй ч гэж магадгүй тийм. Найзуудаа минийхээ хам Papa Cookie. Төрсний дараа сэтгэл готрол нойр гүдэл энтерт байсан маш их хөрцсөн шүү дээ. Тэгээд юу яалтчгүй шөнийн нойр дутуу явахаар хүн амьдрал маш их хуцаартай юунаас сэтгэл ханамж байхгүй болт юм лээ. Тэгээд яг сахар хүнийг сэргээж өгдөг, кофе сэргээж өгдөг гэд би бүр хүчээр сахар хэрэгэлдэг үе байсан. Тэгэл чихэрч юмсэдэл тэгээ азар юу байдаг гэсэн. Хөхүүл ирнэ зарим ээж нар маань сахартай өөрөө хүсээд ингээд идчихин. Тэнгүүд нь хүүхдийн нүрэн дээр юм туураад идчих тэр аюу хэцүү тий. Ятац гараад. Тэгээ инхрийлэн маань болохоор ашгүй тэдгүй байсан. Намайг өстой ямар ч төрлийн хоол идсэн, чихэр идсэн, сүүгээр дамжаад гидсэн өвдөхгүй. Тэгээ нүрэн дээр юм туурдаг байсан. Тэр бас сэтгэл санаа бас өөдрөг байхад бас маш их нөлөөсөн. Ер нь ээжийн сэтгэл санаа хүүхд өвдвөл тэгээ шалаар нэг болдог болохоор хүүхд өвдөх бол маш хэцүү байдаг. Тэгээд яг үнэхээр нойргүй явдаг үед бол би тэг сахарыг бол тэгэл хэрглэж байгаа юм л та. Өөр зэрэг байх гал те. Тэгээд яваандаа хүүхд ашгүй нэг шүний нойртой болоод тэгээд ер нь буцаад сахарынхаа мацгийг эхлүүлээл эхэлжлээсэн. Хөхнөөс гаргачингууд шүний нойр ер нь яаж хэвэн болж гинүү. Тэгээд шууд яг нэг батрын нойроор унтдаг болт шүү дээ. Тийм үү. Тэ нөгөө хөхөөл ахт чи хүүхд чинь угаасаа хичээн том болсон ч бай. Яг ингээл зулгаагаал өөр манай банжаж чи миний цээжин дээр унтдаг гэсэн. Амар динкийсэн том 10 хэдэн кг байж яг цээжин дээр мөө мэдээд тэгэл сунгаал ингэж унтдаг байсан. Тэгээд яг хөхнөөс гаргацсан чинь эхний нэг хэдэн сардаа шүндээ яг 1 сэрдэг байсан. Тэгээд одоо бол ерөөсөө сэрэхгүй. Одоо орой жишээлбэл 10 цаг гэж унтлаа гэхэд маргааш нь 12 цаг хүртэл унтчихлаа. Хажуугаар нь дуу чимээ ста нэрээ тий бөө юм босон ч унтчихл байдаг болчт юм бэлээ. Тэгэхээр яг хөхнөөс яг гарах хэвээр цагт нь гаргавал ээж болон хүүхд хоёуланд нь маш сайн нөлөөтэй байгаа байхгүй. Харин энэ болгоныг одоо хийхгүй хийж чадаагүй 6 жил болсон байгаа байхгүй би. Тэгээд яг ингээд сүүлийн үед ингээд нойрны асуудалтай болоод тэнгүүлээ одоо би яг өөрийгөө ажиглаад ангуул яг сахарын ингээд хэмжээ маань ихсээд байгаа байхгүй бүр ингээд яг мэдээд анзаа болохгүй дээ гэсэн ч гэсэн ингээд цаанаасаа нэхэл ингээд тэгэхээр яг хөхнөөс гаргах ёстой цагт нь сайн нийлсэн шиг гаргаж ээж ээж хүүхд хоёулаа амрах юм байна тий. Энэ дээр бас маш их анхаарах нь зөв юм байна. Би одоо гаргана. Харин тий. Ээж сэтгэл зүй яг 100% шийдсэн үед л гаргадаг юм байлаа л тий. Би чи яг миний нэг ухаарсан юм юу байсан бэ гэхээр яг тэр чин ой 8 сартай байсан. Тэгээ банжаажаач хаа сайгүй мөмддөг. Олон түүний нүдэн дээр шууд мөм гаргаал иддэг. Тэгээ би бүр ямар сайндаа нөгөө оргил супермаркет дотор явж исэн байхгүй өвөлчтэй тэр чинь. Тэг чи хүн болгон над руу ингээ гайхаж хараад
Тэг би хүн манай тань байгаа. Яа би ч бараг одолцсон шүү. Салцнууд явуулсан чи харин мөөмө гаргаа явуулсан мөлий. Нэг хүүхд хүлж байгаа машинаас шууд бууцсан. Харин яг тэгдэг. Тэгэл яг ингээд дэлгүүрээс гарахтаа би бүр сандраалээ. Ямар ичмээрээ би гэл. За тэгэхэд бол гайг байсан юм а. За яхаа хүүхд жоох ингээд. Тэгсэн чи яг 100 би найзынхаа лагер дээр очиод тэгээд манай найз манаас жоох хүүхдтэй. Баахан юм барьсан тэрийг нь төрцөн. Би банжаажааг ингээд хөтөлцсөн. Бас баахан юм барьсан. Хар халуунд 8 сард. Тэгээ явж байгаахгүй замаар лагерын замаар. Тэгсэн чи ингээд нөгөө банжаажаа би нөгөө гар өвдөд тахт чинь тэрүүлж мөөмөднө гээд алхаан дунд. Тэгээ ингээд зүгээр би ингээд лагерын замаар 2 өхөх ингээд гарцсан. Ингээд хүүхдээ хүлцэн алхаж байгаа штэ. Гар өвдөд байгаа байхгүй. Тэгээ маргааш миний гар бүр ингээд өргөхдөггүй хэмжээндээ өрсөн байхгүй. Тэгээл яг 8 сарын сүүлээр бясалгалд явсаахгүй 10 хоногийн бясалгалд. Шууд банжаажааг имээд ирнэ үлдээчээл 10 хоногийн бясалгалд явчаал. Тэгээл ирсэн. Тэгээл мөмнөөс гарсан сүүж байхгүй болол. Шууд ширгээл. Тийм шууд ширгээл. Тэгээд би чинь нөгөө нэг хөхнөөс гарах ихэд бас би жоохон алдах шахсан байлээ. Та ашгүй аюул болоогүй. Тэгээ нөгөө хөхнөөс хүүхдээ гаргаж л хамаагүй хөхний арчилгаагаа би ерөөсө судлаагүй бясалгалд явсан байгаа байхгүй юу? Яг саалтуур авч явсан л та. Тэгээд бас нэг буруу мэдээлэл уншиж авсан байсан. Ерөөсө битгий сагараа. Ерөөсө огт битгий са. Өдөр нэг ганц шувтраал болоо. Тэгвэл тэгэл надад ч 2-3 хоногт татарна гэл нэг тийм мэдээлэл уншичаа явсан байсан. Тэгсэн чи би нөгөө нэг шинжлэх ухааны баттай юмнаас уншаагүй. Тэгээд амар өвдөө чинрээр жоохон лухшаад ирсэн байхгүй минийхийг 2-3 хоногтоо. Тэгээ аргагүй ирэхэд би яг нэг 50 мл сүс саагаад тэгээд нөгөөх нь багсаа. Тэгээд би яг за өдөрт жоохон саах болохгүй байна гэдэг тохиог авч байгаа байхгүй. Тэгээд сааж агаад нэг 6 7 дахь өдрөөс нь арай багсаад тэгээд 8 9 гээд тэгсэн ч гэсэн сүү байгаалсан. Сүү ширэх процесс ч өөр айгу удтай мэлээ шүү дээ. Сар 2 сарын л ажил юм мэлээ шүү дээ. Тэгээд дараа нь гэртээ ирээд уншсан чинь хөхнөөс гарах чи бүр хөхөнд сүү оруулахаасаа илүү арчилгаа ер нь шаардах хэрэгтэй байна л да. Тэгээд одоо нөгөө хөхөнд буглаа үүсэх дараа нь ингээд хөхөнд сүү орох бүх асуудлууд чинь хөхнөөс яаж гаргахсантай холбоотой гэдэг гинэ. Тэгээ ингээд хөхнийхөө толгойг хөхнөөс гаргаж байгаа үедээ байнга тоцолж явах хэрэгтэй. Тэр мөрийн ч мэдэхгүй би явсан. Яалтгүй тийм хагараад бүр амар болт юм билээ шнэ. Газар шиг болоод тэгээ ингээд хорсоод бүр ингээд би бүр яг тэгээ тос энтерч байхгүй явцсан байхгүй бясалгалд. Тэгсэн чинь нөгөө нэг дөнгөж хөхөнд оруулахад нөгөө лансино гэдэг нэг тос зүрхтэй штэ. Тий нөгөө зөөлрүүлдэг тий. Тэрийг бас зүрхэх хэрэгтэй байдаг нэг хүнээс гаргаж хахад. Яагаад тэгэхээр хүүхд хөхөр олдог байхдаа дандаа ингээд чийгтэй ойлгодог. Тэгээ хөхнөөс гаргахаар ээж хөхний толгой бүр маш их хурааш тэгж хагардаг. Тэгээ тэр нь ингээд дараа нь бас хүүхд дахиж төрүүлээд сүү ороход бас нөлөөлдөг гэж байгаа байхгүй. Тэгээ ингээд саахгүй зөв үзүүрийн жоохон суллал ингээд яваад гэж тийм мэдээлэл уншсан байсан. Тэгээ үнэхээр хэцүү саах хэрэгтэй юм байлээ л дээ. Гэхдээ яг бүр ортос дуустал нь бол саах аяг бол зөвлөдгөө юм байлээ. Гэхдээ тодорхой хэмжээнд нэгээс хаагаал аяандаа л угаасаа сүү орсон шигээ ширгэн. Тэгээ түүнээс чинь 7 хоногийн дотор ээжнэр шууд ингээл ортос сүүг болох гээд тэгээ ингэж явж байгаад зангиалаатай болчдөг. Тэгээ буглаад тэгээ хагалгаанд ороод тэгээ дамжир авдаг гэж байгаа байхгүй. Тийм. Тэгэхээр бас их чухал юм байна. Би бас тэр талаар ерөөсөө судлаагүй юм шүү. Ингээл хүүхдээ хөхүүлэл ингэсэн. Тэгээ одоо би та хоёрыг ингээл анзаарж ангот л та хоёр ингээд айгу хөрх ингээл тоглоол, хоол унд хийгээл тэг ингээл айгу оролцоотой байлгаад байгаа байхгүй хүүхдээ. Тэгэхээр бас хүүхдийн тэр нөгөө жижиг гарын булчингууд тэ энэ зэргийг ингээд хөгжүүлээд байна гэж би ажигласан. Тийм. Би бас тэгж уншаад тэгээ оролцуулсан ч хэлсэн. Анх ч нөгөө би хоолой ганцаараа хийвэл илүү хурдан хийн штэ. Тэгээд банжаажагаар туслуулах санааг яагаад төрсөн бэ гэхээр хүүхэд нөгөө жижиг тэмтитал юм хийхээр гарын жижиг булчин хөгжөхөөс гадна тархин дагаад маш хурдтай хөгждөг гинэ. Тэгээд танин мэдхүн чадвар нь нэмэгддэг. Тэгээд би яг нэг хүүхдэд мэдээж заваан болгоно, халтардуулна, тэр тооронд чинь зөндөө хэрүүл маргаан болж байгаа шүү дээ. Уурлал, тэгээ би аргадаал. Тэгтээ бас нэг гоё хүүхдэд бас дурсамж бүтээж байгаа болоо гэж би бас боддیں۔ Тэгээ ингээд юм болгондоо оролцуулаад би гэр цэвэрлэхтээс оролцуулна, хоол хийхтээс оролцуулна. Тэгээ нөгөөд ч одоо давраад утга мутга барих гад би минийгээ давраад байгаа. Тэгээ хүүхдэд маслын хутга юм тоглоом утга болдог гэж нэг ээж надад хэлсэн. Тэгээ би дараагийн удаас турш үзье гэж бодож байгаа. Тэгээд одоо оролцуулдаг болсноос хойш банжаач намайг гэр цэвэрлэнгөө төөрхөн өөрөө санаачлагаараа тоглоомоо хураачдаг. Мундаг гэж. Тийм тэгээд нөгөө тоос арчих тийм процесстэй айгу дурлаад л байгаа юм байна л да. Тэгсэн чинь нөгөө тэрэнд нь зориулаад би нөгөө ус бэлтгэе мэдэхгүй зөвхөн алчуур өгөөсөн байхгүй юу. Тэгсэн чинь гэрээс намайг гэр цэвэржсэн нэг шээс өндөр тавьчихгүй юу.
энэ одоо юу болоод тань гэж энэ нөмдөндөө шийдэж гэж баймаар өгч дод. Тэгсэн чинь мань нөхөр яасан гэхээр коршог нь шийжээд нөгөө шээсэндээ алчуур дүрээд тэг гэрээ алчаад явуулсан байгаа байхгүй юу? Өө зэрлээд байгаа санаа зөв. Харин тий. Тэгэхээр одооноос би нэг хөөрхөн жижиг ус төмпөнт тосоод ингэ тавьчихгод хөөрхөн ингэж ширээ алчаад явждаг болсон. Тэгээд намайг ч ингэ жоохон юм бохирдуулаад заваартолонгод яаж анчи? Бабэж. Тийм болсон байлээ. Манай подкастын ерөнхий ивент тэтгэгчээр яг хүүхдийн гар хорооны хөгжлийг дэмжсэн Popping Cooking гэдэг юм хүүхдэд зориулсан юм бэлтцүүд ивент тэтгэгчээр оролцож байгаа. Тэгээ энэ болохоор яг ингээд хүүхдийн гарны жижиг булчингуудыг хөгжүүлж тэгээд хүүхдийн жижиг булчин хөгжснөөрөө хүүхдийн тарих бас ингээд дагаж хөгжөөд тарих хөгжснөөрөө хил яриа бас давхар хөгжиж идэг юм байна л да. Тэгэхээр яг тойрын миний анзаарснаар тойрын хувьд яг энэ зарчмыг ингээд баримтлаад яг жижиг булчингуудыг хөгжүүлээд тэгээ явангууд хил яриа нь бас ингээд хөгжиж байгаа юм шиг санагдсан надад. Харин тийм зорилгомаа л дэрэлтэй. Түүнээс би ингээл өөртөө ажил удаал тэгээ за банжиж заваартуулж юм чинь ерөөс оролцуулаад лай гээл те газ хоолоо хийгээл газ ингээл явж болно шүү дээ. Гэхдээ нэгдүгээрт хүүхдийн хүмүүжил бас нөлөөтэй. Тэгэнгүүтээ хүүхдийн одоо бие физиологийн те тэр одоо чадваруудыг дээшлүүлж байна. Тэгээ гоё bonding time гэдгийг би бүр маш их чухалчилдаг байхгүй юу? Тэр бол ээж аав эсвэл ээж хүүхэд тэ хүүхэд аав гэд хоорондоо ингээ гоё тийм чанартай цагийг ингэж өнгөрүүлснээр дараа нь гоё дурсамжтай эсвэл хоорондын харилцаа нь илүү гоё зузаарч өгдөг юм шиг санагдтыг. Тийм болохоор би яг хичнээн ажилдаа байсан ч гэсэн охиндоо цаг гаргаад хамтдаа жижигхэн хоол хийх эсвэл bakery тэ янз бүрийн ингээл борцог хайрах ч юм уу тэ эсвэл хамтдаа гэрээ цэвэрлэх тэгээд бид хоёр аягүй болгоо сэдв тоглоом боддог л тэ хамтдаа хоёлаа одоо гоё ингээ тэ авиаслаг монголчууд бол тоглоё гэх тэ тиймэрхүү юмнуудад аягүй охиноо татаа оролцуулах дуртай. Тэгэхээр яг нөгөө гоо зүйн талаасаа ч гэсэн эмэгтэй хүүхд ингээд өөр болж ингэж хүмүүжиж өсөж гин гэж хараад байгаа байхгүй. Тэгэл одоо ингээд яг энэ одоо ингээд манай ивент тэтгэгчээр оролцож байгаа энэ Popping Cooking одоо юмнуудыг харахаар ингээд ийм жижигэн гэсэн мөртлөө яг хүүхдэд зориулсан хүүхэд хоолыг яаж хийх юм те. Хоол хийхэд юу хэрэгтэй юм? Ус хэрэгтэй. За усны дараа энэ павдрыг задлаад ингээд хийх юм байна. Ингээд хутгах юм бол энэ маань ийм шар өнгөтэй болдго юм байна. Гэт тэрнээс гадна нөгөө өнгө хоорондын цогцол одоо ногоо өнгө улаан өнгө хоёрыг ойлгохоор ямар өнгө үүсэх юм? Шар өнгө цэнхэр өнгө хоёрыг ойлгохоор ямар өнгө үүсхийг ингээд бяцхан туршилтуудыг хийлгээд яваад байгаа нь маш их таалагдсан. Тэгэхээр бидний одоо энэ орчин үед хүүхдүүдэд харьцангуй ингээд тоглоомны хувьд хөгжих хувьд ингээ айгуу гоо нээлттэй болсон байгаа да. Бэлдсэн хүртэл тэгээ хүүхдийн жижигхэн галтгооны хэрэгслүүд хүртэл байлаа шүү дээ. Би сая нэг сая авч өгсөн жижигхэн юм тоогоо тэгээ ингээ жижигхэн хуурдаг бүх юм жижигхэн. Тэгээ тэрэн дээрээ ингээд бит хоёр тоглоод байгаа юм шүү. Тэгвэл яг наадах чи хэрэглээ тэгвэл тоглол бүр тэгээ гол нь идэж болно. Хүүхдэд ямар ч нэг юм нөгөө аюултай зүйл байхгүй. Тэгээ ингээд идэж болох юм билээ. Сахарын агуулмж багтай айгуу айтайхан юм билээ. Бүр яг айл гэрчим өөр яг бодит талцсан юм шүү дээ одоо. Саяхан би хүүдээгээ бүр рамён хийж идсэн. Бүр рамён ингээ гомн нь гараад ингээ. Одоо за тэгээ ингээ гоё аз жаргалтай өдрүүд ингээ үргэлжилж байгаа тий. Хүүхдээ өсгөөд хүмүүжүүлээд ингээ явж итэл мэдээж хүүхэд бол 1-2 одоо 0-аас 1 нас хүртэл 12-аас 13 удаа өвдөнө. Тэгээд 1-ээс 2 нас хүртлээр тэр цикл нь арай багасаад нэг 9-өөс 8 болоод тэгээ 2-оос 3 хөрөнгөд нэг 6-аас 7 олж ирж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ болгонд та хоёрын хувьд яаж хүлээж тэр бүгд хэцүү өдрүүдийг яаж даван туулж байна? Хүүхд өвтгөр ээжийн сагтаг санаал өстө шалгаар нэг болдог. Тэгээд юу одоо хамгийн гол нь банжаадад тэр бас нэг асуудал өгдөг л та. Нэг ханиадаа ингээ голомд ороод ирж вирустэй бие нэг юу ч юм ороод ирнэ. Тэнгүүд нэг өдөр жоохон биеийн сол багаал маргаашсан шууд уушгыг барайл хатгаа болдог төрлийн хөвгдөхгүй. Тэгээ бид хоёр бүр энэ одоо баг хууль болчлоо дөө. Өвөлд угсаал нэг имлэт твдэг. Тэр нэг хатгаа болдог. Ханиад үрлээ маргааш нь хатгаа. Тийм болохоор би ингээд ерөөсө ханиаднаас өмнө авч болох бүх нөгөө юуг нь аавна. Дараа чинь утаанаас болоод одоо агаард гаршаад гутаатай шүү дээ. Өвөлдөө зайшгүй нэг ханиад хүрж байгаа. Тэгээ цэцэрлэгт яваад аваад те хүүхдүүдээс аваад ханиад хүрж байгаа. За тэр үед бол ингээл сэтгэлээр яаж чижсэн би сэтгэлээ гоё ойлгох гэсэн угаасаа сэтгэл санаагаар амар унана л та. Хүүхэд ингээл халуураал
тариулаад уян зүйтэй явахыг харах бол өстой үнэхээр хэцүү. Өмнөөс нь өвдөөд өмнөөс нь тариулмаар санагддаг. За эхлээд эхний жилүүдэд би өөрөө уйлал, өөрөө гутраал. Тэг хүүхд идгсэн ч гэсэн би нэг гутралаасаа гарч чадахгүй нэг юм тий айцтай болчихдаг тийм. Йоо за угаасаа бараг ханаа төрсэн юм биш үү гээл те. Жохон нус ногож за угаасаа хатаа болсон юм байна уу гээл. Нэг тийм болчт юм байлээ. Тэгээд яг энэ жил яг эмнэлэгт хөвтөж байхдаа анзаарсан зүйл нь би илүү тайван болсон байлээ. Угаасаа идэгэндээ сайхан болно. За би нэг сая яалтч хүмүүний анхаарал жоохон сулраад ажил ихтэй яг энэ үеийг дараалал өвдсөн юм байна да. За одоо охиндоо жоохон чанартай цаг гаргах хэрэгтэй болсон юм байна гэж одоо нөгөө угаасаа өвдсөн юм чинь тэрэнд нь ёо ингээд шаналал те яваадахгүй. За одоо жоохон ийм тархлааг нь яаж дэмжих вэ? Ардын эмчилгээ юу байна? Одоо эм тарианаас яаж холхон эмчлэх үгээд тэрийг судалдаг болсон. Гэтэ яг гутрал бол тэр эмчинд бол байгаа байж байгаа. Тэгээ хүмүүс ингээл за сүртэй ингээл те. Надад нэг гутралтай явж хахад угаасаа л ээж нар ингээл хэцүү байж хахад за сүртэй ингэдэг бол үнэхээр тэнэг санагдав. Ерөөсөө тэрийг сонсоогүй байсан дээр тэгээс манай найзууд бас миний ингээд хүмүүсийн харснаас ингээд анзаархад хүүхэд нь өвдсөн байхад хүмүүс ингээ илүү өглөөд байт юм байл л те. Бараг чист хүүхдээ харж чадхагаас л хүүхд өвдсөн биш те гээл те. Эсвэл ингээл хадам мэжний эсвэл өөрийнх нь ээж аав орж ирэл та хоёр хүүхд таллаа штэ. Хүүхд та харж чадахгүй хүн болгож чадахгүй гээл загнаал. Тэгвэл тэр ээж чинь бүр уламжлал сэтгэл санаа нь штэ. Тэгээ сүүлдээ нөгөө сэтгэл зүйн гүн хямралд орж байгаа байхгүй тэр бүр өвчин болж байгаа гутал болчих байгаа байхгүй. Тэгэхээр ингээд угаасаа хүүхэд өвдөж хүн болно. Тэгээ баг өвдөх хэрэгтэй. Ер нь бол өвдөх ёсгүй л дээ. Данч ингээд орчин нөхцөл юм байна. Тэгэд угаасаа хүүхэд нь өвдсөн ээжийг ерөөсөө олон талаас нь хэмлэх ерөөсөө хэрэггүй. Наа түн чи угаасаа хүүхдээ өөрөө мэдээд өсөж байгаа. Мэдээд төрүүлсэн. Амжилттай төрүүлсэн өсөж байгаа. Тийм багт хажуунаас нь тэгэл хүүхдээ өвдөгчлөө гэл ерөөсөө тэгж олон 5 хүүг хэлжсэнээс зүгээр ганц им витамин C аваад өччих хэрэгтэй л гэж би боддог. Одоо ингээд яг ингээ өвчлөл за ханаад нусгаа ингээл одоо бүр энгийн үзэгдэл болчиход шүү дээ. За тэрнээс гадна одоо яг одоо Монголын энэ одоо өсөж байгаа хүүхдүүдийн дунд миний ажигласнаар арьсны харшил, хоол зүйн одоо хоол талаас идэх зүйлүүдийн харшил бүр газар аваад бүр аим шигтэй болж шүү дээ. Тэгэхээр яг энэ тал дээр хоёрын хувьд хэр вэ? Дажгүй байна уу? Ямар вэ? Би өөрөө харшлын голомттой хүн л дээ. Би өстой урмал хоол өстой бүх юмны харшилтай. Арьсаар ч гэсэн бисраад чоноо өрөөс бүгд туурдаг байхгүй юу? Тэгээд хүүхд яг харшил удамшдаг гэж ярьдаг л та. Тэгээд инхрэлэнд бас жоох удамшсан байж магадгүй. Заримдаа жоохон юм туурна. Тэгтээ би нөгөө нэг харшлыг өдөөдөг хүнс гэж байдаг. Тэрийн нөхөөс маш их зайлсхийдэг. Тэгээд ер нь тархлааны систем л дээ харшил гэдэг бол. Тэгэхээр ингээд тархлааг нь унгаах хүнс нөгөөд чинь дахиад явандаа сахар болдог байхгүй. Сахар өвч дархлааг нь унгахгүй байх, хоол тэжээлийн одоо яг тогтсон захт нөх. Одоо нэмэлт витаминуудыг Монгол заавал хэрэглэх хэрэгтэй. Монголч нөгөө нар айгу бага, Д витамин бага байдаг шүү дээ. Тэгэхээр тэрээр нөгөөд тэгээ угаасаа харшилтай бол тэгэл тэрийн одоо тэлэмжлэх юм нэгэл тий хоол хүнсээр нь л одоо ангаах хэрэгтэй. Тэгэл нөгөө гаднаас нь бас тос масаар ингээл ангаагаал тий. Тэгээ манай охин бол гайгүй хөө бас тийм байгаа. Тэгээ яг манай нэвтрүүлгийн ерөнхий ивент итгэгчээр одоо чи бас мэдэх байхаа. Baby Bio, Isis Farm 2 ерөнхий ивент итгэгчээр хамтран ажиллаж байгаа. Тэгээ энэ дотор одоо юу багцсан бэ гэх юм бол яг одоо нөгөө асуудал болоод байдаг хүүхдийн дерматиз тий. Тэгээ диатез энэ болгоноор одоо яг миний туршлагаар бол Isis Farm бүр маш гайхалтай үрд үзүүлсэн. Манай хүүхдийн ингээд яг энэ дээр ингээд нэг нас хүртэл ингээд бүр гараад бүр сүлдээ цусан шүүрээд одоо ингээд яг Монголд хэрэглэхгүй юм гэж байгаагүй. Тэгээ яг Isis Farm-ын анжигшүүлэгч тасыг авч түрхээд ийм болсон. Тэгээ яг энэ дээр нь дөрөөлөд хоол зүйн тал дээр нь бас анхаарах шаардлага гарсан. Тэгээ Baby Bio-гийн одоо яг нөгөө 6 сартаагаас эхэлж хэрэглэх хүүхдийн каш новшнуудыг ингээд сонгож хэрэгэлсэн. Тэгэхээр бас хөөрхөн банжааж одоо энэ эрүүл органик бэлгийг бэлгэлж байна. Тэгээд баярлалаа. Манаас хэрэглээрээ. Подкастэнд орно шүү. Бэлэг өгөөд байла. Тийм биш дээ. Baby Bio ч хэрэгэлдэж штэ манай охин. Тийм Baby Bio ч одоо нөгөө хамгийн органик хүүхдэд харшил үүсгэхгүй гэдгээрээ алдартай. Тийм. Бид хоёр чинь Baby Bio-гийн кашин нуун тэгээд юу нухшинд аягүй дуртай. Жохон бахт нь ер нь бол Baby Bio-гийн юу нухшиг дандаа өгдөг байсан л та. Энд бас нэг хоол ногоонуудаар ингээд хийцэн байдаг те. Тэгэхээр би нөгөө бантан ихтэй шууд аваад хийгээд бантандаа бас ингэ ашиглаж. Тэгээ харьцангуй нөгөө бит хит чинь далайд
далайн ойртой улс биш болохоор нөгөө загасны мах чи өөрөө айгүй D витаминыг агуулж идэг. Тэгэнгүүт л нөгөө бид хийдэд байнга тэгж идэж уугаадах боломж байхгүй. Тэгэнгүүт л нөгөө baby bio маань яг нөгөө загасны мах захан нухшнуудыг ингээд яг бэлдсэн байдаг. Брокколи, луун ингээ яг тус нь ингээ бэлдсэн байдаг болохоор маш эрүүл, органик. Тэгээд хүүхдүүд хэрэглэхэд аюул байхгүй. Яг бантанд нь яг саяны ногооны пюрег нь бантангийн шүлэн маха баслах жагаад хийгээл тэгэл гурилаа алгадаад хийчих хэрэгтэй янзын болт шүү дээ. Тэгээ ногоо иддэг хүүхдүүдтэй бас яг тэгээд өчгөр мэдхгүй идчихдэг байхгүй. Тэгээ нухшин нь бол угаасаа гоё л та. Би ч гэсэн хаяада өсөөд хараа аваад идчихдэг л байсан. Тэгээд энэ бас нэмэлт цөөнүүд нь бас байдаг тий. Тийм тэр. Ер нь бүгдийг хэрэгжилсэн дээ. Хэрэгжилж хүн болгож юм да. Тэнгүүл тойрыг чи ингээл харахаар бас харьцангуй залуу ээж байна тий. Эрт төрсөн дэ орох уу да яах. Одоо тийх байна. Миний хувьд болохоор би одоо хэлжээ. Насаа хэлжээ. Би болохоор яг 27-д анх ээж болж исэн. Тэгээд мэдээж 27 нас гэдэг бол нэг залуу насндаа бол орохгүй. Тэгээ мэдээж ингээд бэлдсэн өөрийгөө айгу ингээд бэлдээл бараг алхаа маань ингээд намс гэл. Тэгээ төрсөн. Яг 41 нийтэлтэй болоод төрсөн. Бас ингээд ус мус нь ингээд мохоо болоод бүтэлттэй болол ингээд төрөөл яг би юу авсан. Айцыг авцаахгүй манай хүүхд ингээ бүтэлтэй төрөөд амьсгалахгүй ингээд юуч байхгүй болсон. Тэгэл би айцсан. Ерөөсөө ингээл яг тэр ээжийн сэтгэл зүйн гүн тэр дарамтыг шууд авцсан зав. Аваад ингээ ухаан санаа ерөөсөө ингээ орон гарan. Тэг ингээ хүүгээ би ой хүртэл яг эмхтэй хүн ямар байх хэвтэй юм тий. Нөөрний арьс гадаад үзэмж тий. Тэр бүгдээс ямар байх юм бэ бүр ингээ хайцсан. Тэгээ би яг 2 нас хүрээд яг тэрийг сандаа 2 нас хүү маань хүрээд би ингээд толинд харсан чинь би биш болчихсон байхгүй. Ингээд амар өрөвцөн миний нүдний галзаг ингээд юуч байхгүй болсон. Тэнгүүд л эсэргээрээ ингээд өөрөө чи харангууд л миний наснаас хайв илүү залуухан тэгэнгүүтлээ туршлагагүй гэж ярьж болохоор тий бараг дөнгөж 21 22 настай юугаач мэдгүй ээж. Гэхдээ ингээд харангууд л яг гоёороо байж чадаад байгаа байхгүй ингээд биеийн хувьд ч тэр царайн хувьд ч тэр одоо ингээд гоо зүүн талаасаа хүүхдтэйгээ харилцсан ингээд бүх юмны хувьд ингээд төгс харагдаж байгаа байхгүй надад. Тэгэхээр яг энэ бүгдийг яг яаж хүлээж аваад тэгээ яаж ингээд цогцуулаад одоо ингээд ийм гоё мундаг ээж болвоо. Баярлаа. За би чинь нөхөртөөгөө 17 8 настайгаас хойш үерх гэж хэлсэн. Тэгээ бид хоёр за ер нь хөөхөн хүүхдтэй болд юм уу те? Улаа чи юм олон жилийн үргэлжлээ. Тэгээ эртгэн ингээ хөөрхөн хүүхдтэй болоод хамт ингээ суралцаад явъя гэдэг санаа төрөөд тэгээд нөө жирэмснээс хамгаалах юм уу гэсэн байхгүй юу. Тэгээ тэрний нөлөө ч бас маш удаж гард юм билээ. Тэгээ бараг л 10 сарын дараагаас үлээ жирэмсэн болсон байхгүй юу. Тэгээ жирэмсэн болоод одоо ингээд ер нь уншиж эхэлж байгаа. Би яг жирэмсэн болсон цагаас эхлээд юм болгоныг судалж эхэлсэн. Тэг ингээд за ээж болоход ямар асуудлууд гарах уу гээл тэгэл жирэмсний группт ороод тэрчээс даалантай групп байдаг шүү дээ. Өдөр шингөөс та тэр ингээд божигнаал ингэж гээл. Тэгэд хүүхд төрсөй дараа тэр чинь нам юм болчтой байлаа шүү дээ. Тэгээд өөрийгөө өстө бэлдэж эхэлж байгаа ямар брэнд зүгээр өв те хөхний арчилгааны юу юм памперс хүртэл судлаал те дөнгөж нэг 2 3 нартай байж тэгээ ингээд хүүхд хүмүүж судлаал баахан юм хум уншаал тэгэж өөрийгөө ер нь бол бэлддэг байсан л та. Тэгээд яг миний нас бол харьцангуй залуу байгаа байхгүй. Би одоо 21 насны сүүл хэсгээр жирэмсэн болсон гэсэн үг. Тэгээ 22 наснда төрсөн ээж байгаа байхгүй. За тэгэнгүүт Монголд бол энэ нас залуудаач орно. Дэлхийдээ ингээд харьцуулаад үзвэл бүр залуу нас байгаа байхгүй тий. Дөнгөж нөгөө солонгосчууд одоо дөнгөж их сургуулийн одоо хэдвэр курс чинь тийм байх нас байгаа байхгүй. Тэгээд тийм наснда би ингээд төрчихөж байгаа. Тэгэнгүүт азар гэх юм уу манай найзууд бас яг миний дараа ингээд зэрэгцээ төрсөн. Тийм болохоор бас айгүй хантай байсан. Тэгээд би одоо өөртөө одоо нэг баярлдаг юм нь юу вэ гэхээр одоо ингээд залуудаа төрсөн болохоор ч тэр юм уу ерөөсөө нэг тийм юмд нэг төртөхгүй ингээл юмд ингээл яана гээл ахгүй гэх юм уу те. Тэгээ ингээл ядраа түүртэл ингээл өөртөө ингээд дарамт ингээд үүсгээд байхгүй байдаг гэсэн л та. Тэгээ ингээд залуу насны ирч хүчээр. Тий яг залуу насны ирч хүч байгаа байхгүй. Дөнгөж 20 нас эхэлж байгаа юм чи одоо аргагүй шүү дээ. Тий 20 болохгүй 20 нас тий амар ирч хүчтэй ингээд ерөөсөө тэг нойргүй байсан ч гэсэн тэгэл маргааш нэг л гоцоогоол байж байдаг тий. Тэгээ ялчгүй нөгөө насны юм бас байгаа юм л та. Тэгээ ингээд зарим ингээд гадаа хүүхдээ гаргаж чангууд ээж нар надад хэлж байгаа байхгүй. Чи ч одоо ямар амир симбэр юм бэ? Ядардгүй маа хаашаа ингээл те. Яг ядарч л байгаа л та. Тэгээ би өөрийнхөө нөгөө майндсет одоо бодлоо ингээд
тэгээд тогтооч байгаа байхгүй тий. За би ингээд нэрээ тий өөртөө баг найз бэлтэж гин гээл тий. Тэгээд зарим ээж нар ч болохоор ёо энэ хүүхдийг өсгөх гэж би ингэж юмаа зайлж гин гээл. Яг хүний харах өнцөг юм л та. Тэгээд мэдээж яг хүүхдтэй төрүүлээд татгалц зөндөө олон ажлын саналууд тий тэр юмнууд бол байна. Золиос бол байна. А тэгвэл тэрийг яг золиос гэж харахгүйгээр одоо ингээд өөртөө ашигтай тийм нөхцөл байдал гэж харуул зүгээр юм бэлээ. Би яг тэгж харсан байхгүй. За одоо яг би ч одоо их сургуулийг төгсчөөд хүүхэд болчих жоохоо тий. Манай үеийнхээ ингээл энэ тэнд яамд ч ажилд ороод тий. Гоё газар ажилд ороод явж шít. Тэнгүүд ингээд яг нэг талаар харангууд би гэрээ одоо манай монголчуудын муухай хэл тэр гэрээ агуулчих жоохоо тий. Их сургууль амар сүртэй муйсыг 3.5-аар төгсчлөө гэж явснаа шууд жирэмсэн болчих жоохоо тий. Тэнгүүд яг сэтгэлээр тэрийг бол бодоод унч болох байсан. Гэтэ би тэр талаар ерөөсөө акцент өгч бодоогүй л дээ. Би болохоор за ашгүй харин ч амар үз эхлээгүй байгаа карьерийг одоо яах вэ те? Бас л энийг газар ажилд орсон байж байгаа дөнгөж ингээд карьер олгож байгаад л жирэмсэн болцсон бол бас нэг сэтгэлээр бас унч болох байхгүй. Би ч угаасаа төгсөөд ямар ч ажилд ороогүй байсан юм чинь энэ хугацаагаа ашиглаж байгаа гэж бодоод өөртөө амар тайван байсан. Тэгээ ингээд гэртээ байх хугацаанд би өстө амар талархдаг шүү дээ. Би бичлэг хяналтанд орсон байхгүй юу. Би ингээд өөрийнхөө хамгийн дуртай юмыг олсон. Би ч одоо эдийн засгаар сурцсан одоо тэгээд хүүхд төрүүлэг байсан бол эдийн засгаараа явж байгаа шүү дээ. Тэгээ харин хүүхд төрүүлснээрээ би гэртээ суугаа хамгийн гоё юм нь бичлэг хяналтад би бичлэг хийх дуртай хүн гэдгийг ойлгож байгаа байхгүй юу. Тэр нь миний ингээ хобби болчихж байгаа. Тэр нь одоо явандаа миний одоо ингээ ажил болчихлоо шүү дээ. Тэгээд хийх дуртай юмтай шүү дээ гэртээ. За заавал бичлэг хийх гэсэн үг шүү дээ тий. Яг гэртээ ээж нар манай хүүхдээ яг ингээд өсгөж явах үедээ гоё дуртай хоолоо хийгээд сураат ч юм тэр чинь бас айгүй гоё юм байт юм л шүү дээ. Гэртээ гар урлал хийгээд би бас юм нэхэд зурсан. Охноо өсгөж явахд одоо 2 нас хүртэл. Тэгээд янз янзаар өөрийгөө айгүй хөгжүүлсэн. Би ч зураг зурж байгаа. Тэгээ ингээ юм хум хэлгээ шүр мөрөөр хийгээл те. Хүүхд унтчих хоорондоо. Тэгээ ерөөсөө өөрийгөө ингэж нөгөө ерөөсөө одоо нөгөө сэтгэлээр унах тийм заавтал өгөхгүй ингээл ерөөсөө ажил хийгээл те өөрийгөө завгүй байлгаад зугаатай байлгаад тий зугаатай байлгаад байхгүй. Тэгээ ингээл янз янзын юм турш үзээл тэгээд би бас яг хүүхдэд төрүүлснийхаа дараа дэлгүүрт болсон байхгүй юу. Тэгэхээр яг би юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр ээж нарын хувьд одоо хүүхдийг харж байгаа гэртээ байгаа цаг хугацаа ерөөсөө гэрийн авгаа болоод хэцүү цаг хугацаа гэж ерөөс бити хараарэ. Өөрийгөө нээж олох хөгжүүлэх цаг хугацаа гэж харуул илүү үр дүнтэй юм байлээ. Та тэгэж хараад яваад л байвал гутраад л байна, өөрийгөө алдаад л байна. Өдөр болгоноор. Тийм учраас би өөрийгөө хөгжүүлсэн. Тэгээд ингээд дэлгүүртээ хувцсны дэлгүүрт болж байгаа. Тэгээ хувц цагаарыг ингээд судлаад эхэлж байгаа байхгүй. Тэгэхээр ингээд би манжаажааг төрүүлсэн 2 нас хүртэл гэртээ суусан цаг хугацааг бол амар хайрлалтай шүү дээ. Яг намайг одоо байх хэмжээнд хүргэж өгсөн цаг хугацаа гэж хардаг. Тэгээд би юу яасан? Жирэмсэн байх үеэсээ хойш яг жин дээр бас амар одоо фокуслсан байхгүй. Тэгээ ингээд урд нь таргалж үзсэн байхгүй би. Тэгж харгалж үзээд турах ямар хэцүү байдгийг ойлгосон учраас би жирэмсэн байх үедээ үнэхээр идэхийг хүссэн ч гэсэн ингээд төвчдөөсөн байхгүй. За эрүүл боллоо шүү. Эрүүл гол нь эрүүл гээл те. Өдөртөө ганц өөрийнхөө хүссэн юмыг идэх ирэх өгөөд тийм тулдаа би ерөөсөө нэг айхтараас жин нэмээгүй. Тэгээд угсаа дараа нь яаж турах уу гэдэг маш их асуудал байдаг учраас анаасаа би ингээд амар хичээсэн твчээд тэгээд төрснийхөө дараа яг би уншижсэн байхгүй яг хөхөл ах үедээ тархалах төрлийн хүн битэх хүн бол хөл байх хугацаанд яг тэр жингээ хайж авдгаа гэд. Тэгээд хөхөл ах хугацаанд би төрүүл шууд гурил хассан. Ерөөсө гурил идэг. Тэгээ яг хөнцөө оруулах бүтээгдэхүүн шал өөр бүтээгдэхүүн байгаа шүү дээ тий. Бүхэл үрийн авиас гэд тэднийг идээд өтгөн хатаах зүйлс бас ерөөсөө идэг. Ногоо тийм юмнууд аягүй хийдэг. Тийм болохоор би хүүхдэд төрүүлээ 3 сарын дотор буцаад ямар биетэй байсан тэр хэмжээнд очиж байгаа. За тэгээд ингээд гиз унжин мэдээж ирэхтэй тэр чинь нэг том болж байгаа юм чинь. Тэгээд тасгал хийж эхэлсэн. Тэгээд хүүхдээ 3 сартай байхад нь би жим бүртгүүлээд 3 сараар бүртгүүлээ. Тэгээ эхний өдрөө яваал тэгэл дахиад очиж байгаа байдیں۔ Шаал тийм юм. Өө ирчүүж авчаал л та одоо үзүүлээдэг юм. Харин тэгээ яагаад гэсэн чинь нөгөө санаа зовоод хүүхдтэй. Аав нь яг харж л байгаа л та тэгсэн ч гэсэн нэг л сайн харахгүй ч байгаа шиг санагдаад. Тэгээ санаж манаас шал балаа юм билээ шүү дээ. Хүүхд тийм ялах халж чадахгүй. Тийм.
Mega Miljoniti ham. Pop and cookie. Pop and cookie. I'm the pop and cookie. Pop and cookie. I'm the chicken who's the Тэгээд за ерөөсө жим энэ гэж яхаар угаасаа яг би бэлэн басан цагтл жимд явъя. Одоо зөвхөн гэртээ гой дасгал хийж одоо гэртээ би дасгал хийж эхэлсэн байхгүй хүүхэд 3 сар хүрээд. Тэгээд гэртээ хэвлийн дасгал хийж байгаа, пилатес, йог янз бүр юм хийж байгаа. Тэгээд хүн чинь ингээд гэртээ сууж байгаа хугацаанд хүүхд унтж байгаа цагаа ашиглаад дасгал хийхийг би заавал зөвлөж нээж нарт. Сэтгэлээр унсан үеийг ер нь яаж эмчилдэг вэ гэхээр дасгал хөдөлгөөн шүү дээ. Эрүүл хооллоо дасгал хөдлөөд тахаар хүн яалч ч өдөр нэг сэтгэл готрол гэдэг тийм чөтгөрийн циклээс яалч гардаг юм билээ л те. Тэгээ ингээд дасгал хийхээр хүн чинь адреналин ялгарч чинь те. Тэгэхээр ингээд ирч хүч орж байгаа байхгүй хүнд. Тэгээ ингээд заац би угаасаа л ингээд уус ээж болол өөрийгөө алдсан угаасаа тэгэл миний өсч гисэн ингээд хугараал унтсан айрс ч гэсэн авах юм байхгүй болсон. Угаасаа би ингээд гүзэт болчлоо ёо гэд бодоод байхгүй. За би одоо юу юм болчлоо. Нэг хүн төрүүлж бүтээсэн юм чи одоо юм болох. Угаасаа зөвшөөрөх байгаагаар би угаасаа л одоо ийм болно штэ хин ч ийм болно штэ хүн бүтээж байгаа юм чинь тийм чи одооноос өөрийгөө гоё хайрлая гэж бодоод дасгал хөдөлгөөний гэрт ер нь гэрт хаач юу хийж болно штэ тэр чинь ганц гуц твшэл хийждэг юм штэ тэгээ би яг гидсний дасгал хийгээл тэгээ яг гоё булчинжаад эхэлсэн байхгүй тэгээ бүр тэрийг харж бүр омогшоод тэгээ дасгал хөдөлгөөнөөс бол одоо хүртэл хийж байгаа тэгээ ингээд гэртээ хийдэг бүр тайпийн хүн болсон байхгүй би тэгээд ийм бас нэг ийм эйженттай гоё зөвлөж хэлэхэд манай багш хэлжсэн 10 жилд хүн ер нь ингээд баг өмс баг тайл гэдэг дүрмээр амьдэрт юм хүнд маш олон төрлийн дүр байдаг маш олон төрлийн баг өмсөх хэрэгтэй болдог та нөхрийнхөө урд бол эхнэрийн багаа зүүх хэрэгтэй хүүхдийнхээ урд бол та ээжийн багаа зүүн тэгээ найзуудынхаа дунд бол сайн найз нь байх хэрэгтэй найзын баг хүүхд тэг хүний хүүхдтэй ээж авах юм хүүхдийнхээ багийн зүүнтэй тэгэхээр ингээд нэг дүртээ сайн орч чадчих хэрэгтэй л те тэгээд та тэгээд тэр нь юу гэсэн үг вэ гэхээр ингээд та ганц ээж боллоо гэд би хүн байхаа ерөөсөө ингээд мартаж болохгүй таны дотоод хүн ч бас байж л байгаа шүү дээ тэг хүмүүс манай ээж нар маань юун дээр их алдаг гэхээр ээж болчоод шууд бүх цаг хугацаагаар тэр чигтээ хүүхдтэй ингээд зориулаад тэгэл ерөөсөө ингээд тэгж явж хагаад би өөрийгөө алдсан биш гэд шууд готраад эхэлдэг байхгүй тэгэхээр бүр анханасаа бүр яг ингээд өөртөө ингээд тархлаа суулгах хэрэгтэй юм байна л те. Би ч энэ хүүхдээ өвдөөж. Би ч нөхрийнхөө өмнө ихнэр нь. Би ч өөрийнхөө өмнө ч өөрөө шүү дээ. Тийм учраас би нэг хитгэн минут өөртөө зарцуулаад ядаж мааск тавьчи. Дуртай киногоо ингээд үзчихье те. Тэгээ дуртай ингээд өөрийнхөө л тасгал хийчихье гэд. Яг энэ нэг юмыг сайн ингээд ойлгоход авчвал хүн өөрийгөө ингээ хайрлаад өөрийнхөө төлөө юм хийгээд идэг болчтой юм байлээ. Ямар гоё юм бодлоо тий. Яг энэ нөгөө үг болохоор нададаас амар гоё тусч нэрэл би ихнэр нөхрийнхөө хувьд ихнэртэй хүүхдийнхээ хувьд ээж нь байх гэдэг ш. Тэгэхээр энэ бүгдэн дээр яг ингээ гоё зохицуулаад өөрсдөө хайрлах юм бол ээжүүд эмэгтэйчүүд бид нар чинь бол маш их хүчрэх хүмүүс байгаад байгаа ш тий. Маш гоё юм. Би энийг бас амьдралдаа цаашаа баримтлана гэж бодлоо. Харин тий. Тэгээ бас нэг уншижсэн юм энэ бас амар үнэн үгүй л одоо өдөр болгоно би батлаад байгаа. Ерөөсөө ингээд төвс ээжийг бол хүүхэд ерөөсөө хүсэхгүй гэж байгаа байхгүй. Тэр хүүхдийн нүдэнд та ямар ч тааж байсан төвс харагдана. Ээж нь юм чинь. Аз жаргалтай ээжийг хүсэн шүү дээ. Түүнээс ш ингээд өөрийнх нь төлөө хичээж байгаа ял болцсон юм шиг тий. Чамаас олж би ингээд байвал тэр хүүхд өөрөө сэтгэл зүйн асуудалтай болж өсөх байхгүй юу? Эргээд танд тийм хариу барина. Хизээ нэг өдөр. Тийм учраас аз жаргалтай л ээжийг хүснэ. Тийм учраас та одоо өдөржингөө ээж нарын гэрийн ажил хийгээл ерөөсөө хамжицаа гэрийн ажил дуустдаг юм аа. Бас дуусахгүй тий. Ажил гарч ирээлэн. За нэгхэн ором тэрнээсээ холдоод өөртөө жоохон цаг зарцуулаад дуртай киногоо үз яад энэ тий. Дуртай юмаа хийлтэй. За гэр муухай байна уу? Яах вэ? Орхичих байж лэн гэр чин тий. Цэвэрлэхгүй байж лэн. Наа чи ингээд байж лэн явахгүй штэ хөл орго явахгүй. Тийм чи ингээд би цаалан гэрээ цэвэрлэх хэвээр ста. Тэгэхгүй хэвээр нэрээ хүмүүс муу болно гээл. Наавч хүмүүс дандаа болдоо штэ. Дөө танаа гэрчээс амар ухаа нохоо хараа мараа гэлээ. Тэгээ байнга нохоо ороо шиг байхгүй л тэ. Тийм тийм. Цэвэрлэх үед бол цэвэрлэн. Тэгтээ бас би нөгөө нэг хөдөлгөөнтэй настай хүүхдтэй явж байгаа болохоор байн гараас нь ингээл болгосон юм нэмхлээл явах айгуу дургу. Цаг уусаа алддаг байхгүй. Тэрний оронд манай хүүхд гэрээ буулгажлаа. Би сайхан дуртай юм хийжтэй. Би ч рили хийжтэй. Хичгээ ядалжтэй. Дараа нь унцсан ойн газ цэвэрлэх ч юм уу. За нэг 2 3 хоногийн дараа цэвэрлэх ч юм уу. Тэгж ер нь бол би одоо цагаа хэвэндэг гэх юм уу те. Тэгэхээр ингээд ээж нар маань
яг гэрийн ажилласаа жоохон ч гэсэн холдох хэрэгтэй юм билий. За тэгтээ бас энэ бас жоохон асуудалтай тий. Яг тусдаа гарсан ээж нарын хувьд бол энэ бол болно тий. За зарим ээж нар маань ингээд хадмын даач юм амир чинь тий. Тэг ингээд өөртөө цаг гаргаал ингээд хөрх юм хийж юмгт хадмын орж ирээд ч юм уу тий. Өч юм аваасангүй ингэсэнгүй тэгсэнгүй юм гэдэг бас хэцүү байхгүй юу. Тэгэхээр тэр болгоныг л ер нь зохицуулж одоо тэгээ тий. Тийм ухаан сугал хэрэгтэй л байгаа юм л да. Тэг нөхөртөө ойлгуулах ч юм уу тий. Би энэ ийм цаг гаргаад байгаа шүү өөртөө. Тэрийг маань хүмүүс яг тэр хугацаанд хүлээгээд авчаарай. Гуйж шүү. Хэлэх хэрэгтэй байл л дээ. Тийм байна тий. Одоо тэгэл ингэж штэ. Гэрээ цэвэрлсэнгүү гээл юм ирдэг гээл тий. Угаасаа ингээл амьдрал руу ордог нь тодорхой. Тэхин тодорхой. Ил дээр нь ингээд хэлэх нь ингээд тодорхой болчихлоо. Тэнгүүл сэтгэл зүйн хувьд одоо ингээд зүгээр жишээ нь ингээд намайг нэг найз минь чиний нүүрч өнөдөр ингээд амар сонирн байна будаг чинь сонирн шингэсэн байна. Гэвэл ингээд нэг дотор ингээд сонирн болоод явчих штэ. За бүр огт танихгүй хүн тий. Гэрээ цэвэрлсэнгүүчтэй балиар заваан хөхөн гэл ингээл ороод ирэх үед тэр энэ сэтгэл зүйн дархлаа хаанаас үүсэж бий болж ийн вэ? Тий. Энэ дээр би бас аав ээжтэйс маш их талархдаг. Бага хаас ерөөсөө намайг тийм хүүхдтэй ерөөсөө харьцуулж өсгөөг болохоор би амар чөлөөтэй өссөн байхгүй юу? Би өстой хэний ч өмнө өстой үгээ залгиж баргал үзээгүй те гэхгүй. Шууд чөлөөтэй шууд хэлснээ хэлэх ёстойгоо хэлцдэг. Тэгээ ингээд хүнээс имээгээл те ингэж ингэдэггүй шүү дээ би ерөөсөө. Тэгээ бодсон санснаа шууд ингээд хэлдэг. Тэгжиж ер нь өөрөөсөө би ингээд стрессээс чөлөөлдөг байхгүй юу? Тэгээд ингээд сөрөг юун дээр болохоор ээж маань л ингээд хэлдэгсэн. Би ингээд жоохон бахта онц дандаа л ингээ онц авдаг гэсэн байхгүй. Тэгээ ингээд нэг жоохон нэг хичээл дээр би чөлөө хавчаад ээж точоод ингээл би сэтгэлээр амар унжин ингээл уйлал тэр намаа багш чи мууцсан шүү гэж хэлсэн ингээл тэр нь надад бүр ингээ амар хямраасан байхгүй. Тэгсэн чи ээж за ямар бат юм чи өөртөө л болж лээвэл тэгэл болоо за чиний над би чинь одоо чиний хувьд ээ нөө би вэ нөө гэдэг чи өөрөө сонгоно штэ гэж хэлсэн байхгүй. Тэгэл яг тэрнээс хойш би бодсон. За ер нь хүмүүс намайг сайн явал магтаал сайн явсан ч муулаад ер нь те байх юм байна дөө. Би чи ер нь өөрөө л тэрийг шүүлтүүрнэ юм байна. Хүмүүсийг одоо тоох уу тоохгүй юу? Яаж хүлээж авах уу? Тэр нь бол миний л одоо шийдэл юм байна гэдгийг ойлгосон. За тэгээд хамгийн эн чинь их олон аргатай. Хамгийн ихний арга нь бол ерөөс тоохгүй уншихгүй байх. Тэрэнд ерөөс анхаарал хандуулахгүй ерөөсөө ингээ блок хийх. Угаасаа тиймэрхүү ойр дотныхноос ч ирнэ, сошиалар маш их ирнэ. За сошиалын хувьд бол уус ерөөсө тоогооч хэрэггүй шүү дээ. Танихгүй хүмүүс юм чинь. Тоох ямар ч хэрэг байхгүй те. Таньдаг хүмүүсийн хувьд блок хийх нь бол жоохон хэцүү байдаг те. Жоохон би энэ хүнийг ингэж хайрлаж байгаа надад хичээллээ гэж бодогдоод байдаг тал байгаа. Тэгтээ за яах вэ энэ хүнээс бодлоо юм билүү дээ. Энэ хүнийг ингэж хэллээгээд би тийм болчихгүй шүү дээ. Би чинь би гэж бодож байгаа хэрэгтэй. Үргэлж тэрийг ингэж хүн чинь айгүй хурдан мартдаг байхгүй. Тэрийг байнга ингэж сануулж байгаа хэрэгтэй. Тэгж гутрахаасаа өмнө. За. Тэгээ ингээд сошиалын хувьд бол угаасаа Монгол амар стресстэй байгаа шүү дээ. Угаасаа л тэгээ зам төвчрээ ингээл угаасаа амар стресстэй. Тийм болохоор хүмүүс нөгөө стрессийг гаргахныг арга нь сошиалар хүмүүсийг ингэж дарамтлах байхгүй юу? Үнэхээр амьдрал нь амар хэцүү байгаа хүн бол тэгж л дарамтлаа шүү дээ. Тэ? Нэг одоо олны танил ч юм уу те ямар нэгэн хүний доор өстой чи үхээч чи өстой навши ингэж тэгж тэр хүн кайф авч байгаа хгүй хөөх амтан сэтгэл зүйн хэцүү байгаа. Тийм болохоор тэр хүн сэтгэл зүгээр ингээд засаж стрессээ тайлж байгаа тэр нэг комментэнд нь би ингээл өртөөдөлтэй ингээл гимтэл би стресстэй тэгэл буцаал нөхөрлөгөө цацаал энэ нөгөө чөтгөрийн ингээд тойрог байгаа даахгүй. Тэрэнд ерөөсөө орохгүй ингээд хязгаарлах хэрэгтэй. За ингээд комедиг ерөөсөө хүлээж авахгүй. За ингээд юу хийж байгаа notification ирнэ л дээ. Өстой навшин. Гэр орж юу вэ? Тэгвэл юу вэ харин? Өөдөөс шууд ингээд хэрэлдэж шүү. Нөгөө сонсож байгаа юм шиг те. Чамцтай хамаагүй шүү. Түи гэж. Би ч ерөөсөө өөрөө яг тиймэрхүү стилийн хүн байхгүй юу? Ерөөсөө надад хүн өстой юу ч хамаагүй өстой нэрэл те. Харин тэгэл ингээд инээдтэй манай нөхөр ингээд яа дээ. Чи ч хинтээ яриад. Тэгдэг байхгүй. Тэгвэл хүнтэй хаана хүмүүс нэг хачив сая бичгээр нь бист шууд өөдөөс хариуг нь барьлаа. Тэр хүн дэвчл тэгээ ингэдэг байхгүй. Тим комент бичиж ирэнгүүт ерөөс тоохгүй хэрэгтэй. За ингээ үнэхээр нүдэнд чи харагдаад тэгээ ороод ирвэл өөртөөгөө сайхан тэгээ ярилцах хэрэгтэй те. Нүн ингэдэг хинбэ хачи юм чи. Гэртээ өстө салтаагаа ухаал хөвч байгаа дөө энэ бол те. Тэгэхэд би ажиллаа игээд байж гин гэдэг те. Тэгэнгүүт тэр сөрөг комментууд чинь ер нь бол сошиал ажил хийдэг хүнд маш хэрэгтэй байхгүй. Тэд нар чинь engagement өсгдөг. Коммент чинь тэр нь сөрөг байна уу, эерэг байна уу ямар шимаагүй. Тэгж л байвал хандлт өснөө л гэсэн үг. Тэгэхээр тэрийг блоклох ч хэрэггүй. Тэрний доор
бас хэрэлдэж хэрэггүй. За тэр хэрэлдэнгүүд одоо намайг тоочлаа гэх юм байна. Надаас хэрэлдээд үгүй гээл ороод ирдэ штэ. Айгу хэцүү. Тэгээ ингээд одоо анзаарчихсан юм ингэдэм бэлээ угаасаа. Нийгэм стресстэй байгаа нь харагдана. Ямар ч төрлийн гэгээлэг гоё контент хийсэн доотлолт нь хэрүүл болчихдог штэ. Тэгээ штэ. Бүр амар сонио. Би бүр гахаад одоо сүүлдээ би зүгээр хувцсны ирэл хийсэн байхгүй юу? Тэгсэн чинь ингээд доотлолт нь өмдөө ингээд утлан дотор хийцэн бол гоё харагдах байсан гэсэн чинь доотлолт нь чанд ярах юм бэ? Нах хүн ч өөр мэдэн заа ёо гэсэн чинь би тэгсэн тэгч миний сарыг буруу байлаа. Тэгээд юу ээ гээл тэгэл ингээд 20 30 юм болж байгаа юм. Тэгээ би бүр ингээд хэрэг алдаад байвал ингээд устгахчтай тэр комментиг. Тэгээ эсвэл тэгээ заацсан өөртөө хам авахгүй гэж орхичдаг байхгүй. Тэгээ орхиж сурах хэрэгтэй юм билээ. Тийм байна. Бас эн чинь нөгөө өөрийгөө бас ирүүл авч үлдээд энэ тэр болгоны ард өөрийгөө сэтгэл зүгээ гимтэйгээд энэ эргээд тэр нөгөө мэдрэмжүүдээ цаашлаад гэр бүлийнхандаа цацсан юм маш их аюултай. Угаасаа ингэ цацчих гад идэг юм билээ шүү дээ. Тэгэхээр тэр бүх муухай зүйлүүдээс гэр бүлээ хамгийн гол нь хамгаалж үлдэж чадчихээн. Яг энэ дархлаа чинь чиний хувьд гэх юм бол яг охиноо нөхрөө өөрийгөө ингээ айгуу гоё хамгаалаад ингээд манай гэр бүл бол нэрээ те та нарын нүгэнд ганхгүй те маш гоё юм хамгаалтны бүрхүүл үүсгэж чадсан байна гэж би харж байна. Харин тэгэхээр сошиал бол угаасаа л юм штэ. Угаасаа харин тийм юм байна. Би одоо бас тийм хамгаалт үүсгэе гэж бодлаа. Тэгэхээр яг одоо сонсож байгаа үзэж байгаа ээжүүд маань бүх ээжүүд бол хүүхдтэй хамгийн номер 1-нд байдаг. Тэгэхээр бүгдээрээ өөрсдөө гололгүй, хин нэгэнтэй өөрсдөө харьцуулалгүй, яг өөрийгөө яг байгаагаар нь хүлээж аваад хүүхдээ ч гэсэн яг байгаагаар нь хүмүүжүүлээд яг тэр олдсон тэр нэг юм богинохон хугацаа байгаа штэ. Хүүхэд одоо ингээд бидний үүрнээс ингээд явхад одоо нэг яг ийм арчилгаа шаардсан 3 жил тийм байлаа штэ. 2 үрээд бүр би татсан. Яг тэр үед нээжүүд маань гоё яг чиний сая хэлдгээр өөрөө би юунд сонирхолтой юм, би юунд дуртай юм те, би юу хийх хүсдэг хүн юм. Тэр бүгдийг ингээд олчих юм бол яг тэр 2 жилийн амьдрал ингээд маш гоё эргээр харж, эргээр байж одоо жишээлбэл яагаад чинь гоё харагдаад байгаа юм те. Өөрийгөө хайрлж байна. Энэ хугацаанд өөрийгөө хайрлж чадсан байна. Өөрийгөө эерэг болгож чадсан байна. Тэгэхээр ээжүүд маань ч гэсэн өөрийгөө хайрлаад яг энэ олдж байгаа цаг хугацаа боломжоо ингээд нандинж өөрийгөө олох тэр одоо хугацаанд зарцуулаарэ гэж хүсмээр байна. Тэгээ яг бас ээжүүдэд гоё ингээд сургамж болсон нэгийг бодуулсан тийм гоё подкаст боллоо гэж харж байна. Тэгээ манай ерөнхий ивент тэтгэгчдийн манд бэлэгнүүд байгаа. Тэгэхээр хөөрхө банжааж одоо өгье. Ивент тэтгэгч Baby Bio. Ивент тэтгэгч Isis Farm. Ивент тэтгэгч Mind Meal Latte. Ивент тэтгэгч Munchkin. Ивент тэтгэгч Popping Cooking. Яар гоё юм бэ? Бэлэг үү? Зочиж байгаа хэрэгчээр Munchkin. За хоёулагийн сайн мэдх. Ер нь чи бит хоёр гэлтгүү. Одоо баг бүх ээжүүд мэдж байгаа тийм Munchkin-ий аяг таваг одоо юу л гэдгийг хүүхдэд хэрэгтэй бүх зүйл байдаг baby brush гэл тэр бүгд энэ торонд багтсан байгаа. За хүүе бэлэг юм уу? Та хоёрын маань өөр юм бэ? хэрэгэлдэг бүх зүйлийг уутанда багтааж шингээхийг зорьсон. Манай Munchkin-ийн он дууссан байсан. За яаж мэдсэн? Би судалсан та хоёрыг сүүл тарин нэг грил дээрээ та хоёр аагүй байсан. Хоёр хийцэн мүү? Тэгсэн. Баярлалаа. Тэгээд эднийх чинь нөгөө нэг насаараа ингээд нөгөө амттай тэгээд нөгөө фотортой болоод ирдэг. Энэ нөгөө нэг амар юу штэ тэрвэрлэгч штэ тий. Тэгээ нөгөө аяг ингээд цаа уугч зэрлдэг тий. Гар багтахгүй бид нарын чинь тийм хэрэгэл цэвэрлэх юмнууд гардаг штэ. Тэгэхээр яг тэр үед амар хэрэг болтгоо угаасаа. Тэгээ Munchkin угаасаа мэдгүй хүн гэж бараг байхгүй те ээжүүд гэж байхгүй те яг төрсөн 6 сараас нь эхлээл бүгд нөгөө нэмэгдэл хоолнд орсон үеэс нь эхлээл яг нөгөө юм цоролтой усны савыг хэрэглээл усанд дуртай болох гол тэгээл нөгөө 360 аяах чинь бас бид нар ч гэсэн тэгээ надад бид ч яг энэ төлгөөнгөө чтсан баян халуун юмаа хийгээ явчихна усаа хийгээ явчихна. Яг хүүхэд гэлтгүй юм чи бас гэр бүлийн хэрэгцээнд явуулдаг юм. Цэнхрийн бас манай нөхөр хэрэглээд л байлээ. 360 болохоор ханаас нь ч уусан болж байгаа байхгүй. Асартгүй байхгүй юм чи айгу амар эдээ зүнхэлчээр. Тэгээ хүүхэд бүрийг төрсэн цагаас нь эхлэн яг хайрладаг Munchkin брэнд маань бидний ивент тэтгэгчээр ерөнхий ивент тэтгэгчээр ажиллаж байгаа. За дараагийнх нь хоёлаа нөгөө түрүүн ярьсан хүүхдийн
тарих хөгжил одоо хурууны жижиг булчингууд хөгжснөр хүүхдийн тарих хөгждөг, баруун зүүн тарих зэрэг хөгжиж явдаг гэд. Тэгээ яг энэ дээр зориулсан Crashie-гийн маань юм popping cooking. Нөгөө яриадсан гоё зүйл чи одоо ирж байгаа юм уу? 6 төрөл. За авид. 6 төрөл байгаа. Энэ нэр яасан хүүрх юм бэ тий? Энэ одоо доонууд хийх юм уу? Энийгээр тэгнь доонууд юм уу? Тий. Ардаа бүх заавар нь байгаа. Тэгээ та хоёр маань хөрхөн дуртай зүйлүүдээ ингээд хамтдаа суугаад хийж байгаа дүр зургийг би бас утгагүй харах бах. Одоо шууд рейлэр орчих заа. Өнөө маргаачгүй. Аха. Бэлэг болгоны харахаар л инээд зүрээд шууд задлж үзүүлээд байдаг. Гэтэ би энийг задлж үзүүлэхээс аргагүй маань энэ хүмүүс амар хөөрхөн юм байна. Одоо энэний талаар би бас рил хий гэж бодож байна л доо банжаажаатагаа. Энэ одоо жишээлбэл юу юм бэ? Капкейк хийх юм бах та. Тийм тэгээ зайрмаг хийн. Яг энэ бүр зайрмаг юм уу? Тэгээ гол нь та хоёр маань идэж болно. Харин тий. Тэгээ 6 төрөл байгаа. Энд чинь хоол хийх байгаа. Тийм ч дээ энэ бүр онигирээ хийж ийн хөөе. За тэгээ яг Японоос албаасны эрхтэйгээр орж ирж байгаа хүүхдүүдэд ямар нэг юм гаж нөлөө байхгүй. Хурууныхаа булчин хөгжүүлж чинь дээрээс нь нөгөө нэг шинжлэх ухааны туршилтуудыг бас хийгээд энэ нэгээрээ. Тийм байх тий. Тэгээд бас аавын оролцоо, ээжийн оролцоо хоёлаа заавал орох хэрэгтэй юм байлээ бүр. Яг тий аав нь юм уу ээж нь бэж ижил хийж чадна. Тэгэхгүй бол жоохон бас тусламж хэрэгтэй юм байна тий. Тэгээд тэр талаараа нөгөө хүүхд хоол их юм сонирхолтой юм байна. Тэр хийсэн хоолоо би ингээ идэж болох юм байна гэдэг маш гоё. Тэр чинь бас ингээд гоё bonding time гэдээ хэлээд байгаа юм чинь болоод байгаа хөөх тий. Хамтдаа гэр бүлийн гоё чанартай цаг шүү дээ. Цагийг. За тэгэхээр энэ гоё гарын бэлгийг өгж байгаа. Үгүй 2 ут юм уу? Тий 2 дотроо 6 төрлөхгүй. Тэгэхээр та хоёр маань өдөрт нэгийг хийгээд эсвэл 2 өдөрт нэгийг хийгээд солируулах нь шүү. Тэгээрээ. Энэ гэхдээ нэрнгээсээ бүр амар олон төрөл юм байна тий. Энэ одоо баг шүлтөө рамион байна. Энэ үлдээсэн ч байна тий. Бит хоёрыг хийж үзэн. Тэгээ хажуу талаг цэлцэгнэр тавьсан. За тэгээд бидний дараагийн хамтрагчаар Godfra. Энийг бол бас хайрцангуй ээжэд мэддэг. Яагаад гэвэл хүүхдийн нөгөө хүний биеийн дархлаач гидсэн дотор явагдчихэдэг. Тэгэхээр бид нэр зайлшгүй ашигтай бактери гэдэг зүйлийг ууж хэрглэж явах хэрэгтэй. Тэгээ энийг болохоор хөрхөн дэлгөөндө бэлгэлж байна. Энэ бол 10 сая тэрбум ашигтай бактерийг өөртөө агуулсан. Тэгэхээр өсвөр насны хүүхэд болон насан туршид энийг өдрийн нэгээр уух нэ. За баярлалаа. За энэ Godfra 7. За энэ болохоор өстой жинк банжаажа. Тэгээд бага насны хүүхдүүд хэрглэж олон 50000 тэрбум ашигтай бактерийг өөртөө багтаасан. Тэгээд дээрээ нөгөө нэг цайр агуулсан учраас гүйлгсэн, гидсэн өвдсөн хямарсан үед бол хүүхдтэй өгж болно. Тэгээд хамгийн гол нь нөгөө дархлаа хадамжийн тулд өдөр болго уугаарай гэж зөвлөмөр. Тийм, угаасаа нэг хэрэгэлтэй маа. Энэ нөгөө нэг яад нь штэ. Банжаажаач нөгөө ханаад хүрх гээд эренгүүт нь би энийг шууд 30 хоногоор болгочдөг байхгүй юу. Тэгээд ингээд ер нь бол гидсний эрүүл мэнд чинь ер нь тархлаалаа шууд холбоотой байдаг шүү дээ. Тэг ингээд яг хүүхдийг өвдгөөд ирэнгүүт нь эсвэл өвдсөн бахтан заавал нэг ашигтай бактери угаасаа нэг эмчнэр бичиж өгдөө шүү дээ тий. Антибиотик уухад бол тэгэл бүх ашигтай бактерийг устгах чинь. Тэгээ энэ нөгөө нэг цайртай болохоор нөгөө гүйлгээд авах үед нь бас өгдөө. Тий. Гидсний нөгөө нэг ханыг яаж өгдөг лээ? Цайр чинь бас нөгөө гүйлгэл зогсоодог. Тий, гүйлгэл зогсоодог гэд. Энийг бол угаасаа уудаг л та. Ер нь нөгөө нэг эмэгтэйчүүд маань коллаген ашигтай бактерийг угаасаа заавал ууж явах хэрэгтэй шүү дээ тий. Ашигтай бактери уувал арьсан зүртэл нөлөөлт юм лээ. Яг гоо жин мэн дээр ч гэсэн угаасаа нөлөөлнө те өтгөө хатаахгүй янз бүр юм да. Тэгээ арьс цаанаасаа л ашигтай бактери угаад ахаар гоё л юм лээ. За баярлалаа. Бидний подкастын урилгыг хүлээн аваад хүндлээд хүрэлцэн ирсэн дэлгөөндөө маш их баярлалаа. Тэгээ өнөөдрийн бидний ярилцсан зүйл маш олон ээжүүдэд хэрэгтэй зүйлүүдийг өгж сэтгэл санааны хувьд бас маш гоё өргөж өгсөн ярилцлага боллоо гэж бодож байна. Тэгээд дараагийн дугаараараа уулзтлаа. Түр баяртай. Гэхдээ Little Mom YouTube суугаа даггамартваа. Тэгээ өнөөдөр бидэнтэй хамтаас ээжүүдтэй маш их баярлалаа. Дэлгөөндөө бас баярлалаа. Баяртай. Дараагийн дугаараар уулзлаа. Bye guys.